Өглөөний мэнд тэрэг үзэгчтэй өглөө хөтөлбөр шинэ 7 хоногийн дугаараа эхлүүлж байна. Өнөөдөр Монгол улсад орчин цагийн зэвсэг түвшин үүсэн байгуулагдсны түүхт 98 жилийн ой тохиож байна. Одоогоос 98 жилийн өмнө буюу 1921 оны 3 дугаар сарын 18-ны энэ өдөр ардын журамт цэргүүд Хягт хотыг гамин болон цагаан цэргүүдээс чөлөөлөх их ялтыг байгуулсан юм. Тодорхойлбол их жанжин Сүхбаатарын удирдлагын дор Монгол цэргүүд нэгдэн босч өөрсдөөсөө 6 дахин их хүн хүчтэй цагаан цэргүүд болон гамингуудыг ялч чадсан нь энэ түүхэн өдрийн ялт гэлтэй. Эх орныхоо эрхчлөө тусгаар тогтнодын төлөө цогтой тэмцэж ирсэн Ахмад дайчид болон Монгол улсын зэвсэг түвшний албан хаагчид цэрэг эрс та бүхэнд Монгол цэргийн өдрийн мэнд хүргэе. Хардаг нүд гимэн цавчхийг мартаж өмөрсөн, хальтыг ам гимэн үххийг мартаж өнгөрсөн. Нүдэг ан өгснөөс үхсэн дээрэ гэж цусан буцалсан номын хөвч ах тайлтны үр садыг Монгол гэдэг юм.
Хөтөлбөрийн эхэнд бид Монголын түүхэнд тохиож байсан онцлог үйл явдлын мэдээллийг хүргэнэ. Өнөөдөр Монголын ардын айрмын болон хяактын тулааны 98 жилийн тохиож байна. Мөн 1972 оны энэ өдөр Монгол улс туйл судлалын 34 дахь улс орон болж байсан юм байна. оны 3 дугаар сарын 18 ардын журам цэрэг хяактыг чөлөөлж ардын хувьсгалын анхны ялалтыг авчирчээ. Журам цэрэг 4 хороотой бөгөөд хороо бүр 100 цэргийн зохион байгуулалттай байсан гэдэг. Цэргийн жанжнаар Сүхбаатар, Хороодын даргаар Пунцэг, Хасбаатар, Базарсад цэрэн дөрж нарыг томилжээ. Хяактыг чөлөөлөх тулалдаанд 400 монгол цэрэг 10,000 гамингийн өдөөс давшилсан гэдэг. Буу сэлэн барьж үзээгүй 400 малчин орчин үеийн зэвсэгтэй мөн байнгын айрмын бэлтгэлтэй 10,000 цэргийн өдөөс инхүү давчснаас хойш 98 жил өнгөрч байгаа бөгөөд өнөөдөр Монголын ардын айрмын болон энэхүү алдарт хяактын тулааны 98 жилийн ой болж байна. Их сурвалжуудад тэмдэглэснээр Монголын ардын айрам 20 дугаар зууны түүхэнд нэгж тулаанд ялагдаагүй хэмээн дурджээ. Монгол хүн Антарктидад Дэлхийн хамгийн өндөр хэсэгт байрлах Антарктид төв. Өмнөд мөсөн далайгаар хүрээлэгддэг Антарктид нь хамгийн хүйтэн хүчтэй салхилдаг далайн түвшнээс дээш хамгийн өндөр төрөгдсөн төв юм. 1972 онд байгаль орчны гавьяат ажилтан Цэрэн Дэлэг Антарктид төвд анх удаа судалгаа хийснээр Монгол улс туйл судлалын 34 дахь орн болж байжээ. Антарктид төвийг судлах зөвлөлтийн 18 дахь экспедицийн бүрэлдэхүүнд Монголын цагуурын инженер Зочингийн Цэрэн Дэлэг оролцож 18 сар ажилласан нь Антарктидыг судлахад оролцсон анхны монгол хүн болжээ. Баярлалаа үзэгчдээ, Монгол цэргийн өдөрт зориулсан өглөө хөтөлбөр үргэлжилж байна. Бидний эхний зочин студид иржээ. За манай эхний хүндэт зочин бол Монгол улсын гавьяат жүжигчин, бүжигчин Бямб Төгс. Танд энэ өглөөний мэнд төргий, мөн баярын мэнд төргий. Баярлалаа. Нэвтрүүлэгт урьж оролцуулсанд талархлаа. За тэгэхээр таны хувьд бол 1997 оноос хойш өнөөг хүртэл 20 гаруй жил одоо цэргийн дуучин эрдмийнч болгоод бүжигчнээр ажиллаж байна. Тасралтгүй 22 жил бас тайзнаа бүжиглсэн цэргийн хүн болсон. Тэгэхээр энэ түүхэн одоо оны тухай 1997 онд одоо хэрхэн яг бүжигчин болж байсан энэ тухайга үзэгчдэд ярьж өгөө. За би 1997 онд одоо соёлын коллеж гэж байсан. Би нөгөө хөгжим бүжиг төгсөөг одоо ерөнхий боловсролын 10 жилийн сургууль химийн гүнзгий ангид явж байгаад тэгээд сургуулаа төгсчөөд нэлээ оройтож бүжгийг сонгосон. Тэгээ коллеж төгсчөөд байж байгаад одоо манай цэргийн дуучин эрдмийн чуулгад тэгэхэд одоо гавьяат жүжигчин Гаан Чимэг багш маань ажиллаад одоо танай ангийнхан бөөнөрөө ирж ингээ шалгуулаач одоо манад ийм юу бүжигчд авах шаардлагатай байна. Тэгээ манайхаа ангиар очиж шалгуулад тэгэл яг 97 он төгссөн жилээ цэргийн дуучин эрдмийн чуулгад орж исэн. Энэ хугацаанд ер нь хичнээн одоо яг бүтээл, уран бүтээлд оролцсон байна. Давхурцсантайгаар жилдээ бол ингээд нэг тоо гардаг. Гэхдээ яг нэг бүжгийгтэй одоо тоглолтод хийх өөр, одоо шинээр урын сандаа бүжиг хийх өөр бол. Тэгэхээр одоо ерөнхийдөө бол нэг давхурдахгүй тоогоор бол нэг 300-аад бүжгэнд л одоо оролцсон байгаа. Танд бол нэгсэндээ танай ангийнханд санал ирсний үндсэндээ цэргийн дуучин эрдмийн чуулгад бас бүжигчнэр орсон гэж ойлгож болох тийм үү. Тэгэхээр яг хувь хүний яг бүжигчин хүний өөрийн бодол яг ийшээ бас чиглэсэн байв. Одоо яг ингээд тайзнаа бүжиглж байгаа та бүхний бүжгийг харахад их сүр жавхлантай, цог хэмнэлтэй тийм гоё бүжгүүдийг л бүжиглж идэг шүү дээ. Тэгээ яг энэ бүжиг яг таны тэр өөрийн тань хүсэл мөрөөдөл байв. Тийм нэг оройтож орсон болохоор айхтар тийм хүсэл мөрөөдөл байгаагүй шүү дээ. Тийм үү? Цэргийн чуулгыг мэдхгүй. Тэгээ офицеруудын ордон гэхээр нөгөө айгүй хол санагдаад би чинь одоо миний аавын талаас болохоор нөгөө хоёр хөгжмийн зохиолч, морин уурч гээд одоо урлагийн хүмүүс байдаг. Тэгэхээр би нөгөө үндэсний дуужиг одоо тэр үед болохоор үндэсний дуужиг эрдмийн чуулга гэдэг тэнд айгүй их очиж нөгөө тоглолтыг үздэг. Тэгэхээр тэгээд дээр нөгөө 10 жилийн сургуультаа жоохон нөгөө бүжгийн урлагийн сонирхолтой л байсан болохоос шил тэгэж бодож байгаагүй. Тэгээд яг одоо манай аавын талын авга гахнаар махнаар нөлөөлөөд чи ер нь тэрэнд орж үзээч гэдэг. Тэгээд соёлын коллежид орсны дараа одоо цэргийн дуужгийн чуулгаас ангиар ирж шалгуулаад ингээч гэдэг үднэс л утсан. Түүнээс яг цэргээ мэдэхгүйсэн.
Танай салбарын бүжигчдийн хувьд бол одоо нөгөө хүнд хэлбэрийн тюрк хийдэг гэдгээр онцлогтой шүү дээ. Тэгээ бусад бүжигчдээс цэрэг их орноос урдчлах тий их оронч үзлийг яг цэрэг дайчдаа үйлчлэх юмар угаасаа цэргийн одоо хамгийн анхны үеийн одоо Оросоос иржтэй яг Орос школоор Орос одоо тэр түрүүх юмнуудыг зааж өгчээсэн юм үе уламжлаа авч явж байгаа юм чил одоо цэргийн ансамбл байна. Тэрнээс одоо тэрийгээ л хадгалж үлдэх нь одоо цэргийн ансамблын гол чухал одоо зорилт одоо нарийн нандин юм байгаа байхгүй. Манай ирчүүчин гэхдээ яг тэрийг бол гүйцэтгэл сайтай одоо дамжуулж одоо сайн уламжилж авч явж гин ч гэдэг юм уу. Үнэхээр олон төрөлүүд юм байгаа. Ерөнхийдөө бол маш тийм хурдан ритмтэй, хорц хөдөлгөөнтэй. Ер нь л бол нэг үзэгчдийг нэг маш хурдан огшоочдөг шүү дээ яг бүжгүүд бол тий. Тэглээж багш нарын бас нэр их хөдөлмөр байгаа л да. Одоо бид нар бол бүжигчин болохоор гүйцэтгэгчтэй багш юу хийн гин тэрийг хийн. Одоо дээр нь бас байгуулгын нөгөө зорилт биш тий. Энэ жил бид нар ийм ажил зориулж ийм чиглэлийн юм хийнэ гэдгийг байгуулга гаргана. За тэгээд тэглээж багш нар тий одоо хөгжмийн зохиолч нартайгаа хамтраад юмаа хийгээд тэгэл уран бүтээл гарна да. Бид нар бол тайзан дээр хүний нүдэнд харагдах юмыг л гүйцэтгэж хийдэг. Тайзны ард бол яг чухал ажлыг дэглээч нар дэглэж идэг. Дэглээж хөгжмийн зохиолч одоо байгуулгын одоо зорилтыг авч явж байгаа бүх эдмийн чуулгыг авч явж байгаа одоо уран сайхны зөвлөл. Цэргийн дуучин эдмийн чуулгач одоо жил бүр уламжлал ёсоор тайлан тоглолт хийдэг болоо. Нэгдсэн тоглолт хийвэл хийн. Эсвэл нөгөө анги болгон өөрийн бие даасан тоглолтуудаа хийн. Эсвэл ахмад уран бүтээлчтэйгээ хамтарсан үйлчилсэн найруулгатай юм хийн. Жил болгон сюрпризтэй байдаг шүү дээ. Цэргийн дуу бүжиг нийгэмд юу нэг ямар үүрэгтэй байдаг болоо? Урлагийн сайхнаар одоо тэрийг мэдрүүлнэ л гэдэг зорилттой л ажилладаг шүү. Урлагийн хүн. За тэгээд дээрэс нь бол одоо цэргийн хүн гэж бас хэлж болно. Одоо жагсаал бие бүрэлдэхүнд бол ороод үүрэг авч бас ажил хийнэ. Тэгэлгүй яг хөө бид нар ч одоо бүгд одоо үндсэн ажилтнууд ч одоо ахлагч орон тоон дээр мөрдөстэй. Хэрвээ мөрдөстэй онцгой айлын нэмэгдэлтэй болохоор бид нар яг л тушаалаар ингэнэ. Өнөөдөр бид нар баригад явна л гэх юм бол баригад явна. Өглөө 5 цагт уу 6 цагт уу тоглолтын хувцас аваад бэлэн. Тий. Байнгын бэлэн байдалтай. Тэр сайхан жавхаалаг тэгээд бас харахад их сайхан төрхөн бүсгүүчүүд л тайзан дээр бүжгэлж харагдж байдаг. Яг энэ бэлэн байдалд өглөөний үүрийн 4 цаг 5 цаг тэгэл хөдөөхээр одоо тоглолт гээл ерөөхдөө хүнд хүчээр бас тийм ажлууд бол та бүхний өмнө байж л байдаг бах та. Тэг нэ одоо манай Монголын нөхцөл ямар илээ одоо тэрэнд тэгээд бүгдэнд нь л уусан зөгцөж дасан зөгцөж л ажиллана шүү дээ. Бид нар ч одоо тайзан дээр бол хамаг сайхныг мэдрүүлэх гэж байна. Тэрний гадна гарахад бид нар байрлах газар юу илээ, цагаагаар юу илээ, унаа тэрэг юу илээ гэдэг юм чинь л яг л амьдрал байдгаараа л байна та. Цэргийн дуу бүжгийн одоо яг өнөөдрийн хөгжлийн түвшин ямар хөө байгаа бол магадгүй зүгээр 1997 онд таныг яг анх энэ одоо чуулга төл тавьж байсан үе өнөөдрийн үе хоёрыг харьцуулах юм бол он цаг өнгөрөх тусам юм чи үе дагдаг одоо биднийг үзэж байгаа зэрэгтэл ч өөрчлөгддөг одоо нийгэм ч өөрчлөгддөг байж байгаа хүмүүсийн одоо тий уран бүтээлч одоо эргэлтэн ч өөрчлөгддөг болохоор би бол сайн байгаа л гэж хэлнэ. Тэр үед бас сайн байсан. Би бүр ороо гайхаад ах эгч нарыг хараад бүр ингээ хүүх гэ гайхаад тэгэхэд чин Аздаа анх удаа рок балет тавьж исэн цэргийн дуужгийн чуулга. Сэрүүн намар гээд. Тэгэхэд одоо тэр рок дүрийг тавьжсэн манай гансрын багш чинь бас л гадаадд сургууль төгсөөд ирсэн. Би бүр ингээ гайхаад л байдаг гэсэн шүү. Тэгэхэд одоо ч гэсэн бас хүүхдүүд одоо шинэ боловсон хүчингүүд орж ирэхэд бас л гайхаад ижин. Тэгэхээр бид нэр аягүй сайн урдцтай цаг үетэйгээ хөл нийлж ажиллаж байгаа л гэж байна. Рок балет тавьж исэн. За мөн одоо том одоо бүтээлүүдийг нь үзэгч олон бол сайн мэднэ. Тэр ялангуяа одоо бидний одоо аав ээжүүдийн үед бол яг цэргийн дууч эдмийн чуулгынхан бол маш том уран бүтээлчд одоо тайзнаас их сайхан уран бүтээлүүдийг хүргэжсэн гэж ярьж байгааг нь бас сонсч ирсэн. Тэгэхээр энэ бол ингээл үе дамжиж явж байгаа. Нөгөө сайхан уран бүтээлүүдийг та бүхэн дахин шинжилэн найруулж тавина. За дахиад бас шинийг дэглэнэ гэд ерөөхдөө уран бүтээлийн урын сан бол өдрөөс өдөрт арвижж байгаа болоо гэж бодож байна. Урын сан бол одоо энэ Монголын анхдагч чууган урлагийн байгууллагын хувьд бол урын сан бол тоочод барахгүй л дээ. Үнэхээр сайхан. Одоо манай 60 хар 10 цагаан гээд одоо анхны л алдарт найрал одоо 5 сард ойгоо хийх гэж байна. Бас л манай ахмадууд 50 жил яваа. Одоо манай ахмадууд ирээд л бас л тэр чинь
үнэхээр байгалаас заяатсан хоолой гэдэг чинь хөгшөрсөн ч байж л байдаг. Тухайн үед тоглож ийсэн, бүжгэлж ийсэн, дуулж ийсэн, уран бүтээлчд нэгсэн үг шүү дээ. Хөгшөрөхгүй байж л. Урлагийнхны нэг онцлог нь ердөөсөө яг энэ хоолой цэцгэлшгүй сэтгэлтэй энэ зүтгэлэнд бол ийм сайхан идэр байхад нөлөөлдөг юм шиг байгаамаа. Тэгэхээр та ер нь яг энэ урлагийн салбарт орсон. Тэр ялангуяа цэргийн дуугчгийн эрдмийн чуулгад ажиллаж байгаа энэ түүхэн он цагуудаараас бахархаж хэлвэл юуг нь илүү тодтох вэ? Одоо би энэ байгууллагт орсноор л бүр их бахархдаг шүү дээ. Тэгээ ахмадуудаа харж угаасаа л одоо хүн ч одоо баг бахта гэрээ хүмүүжил аав ээж те. Ахтуу ингэн одоо би ажилд хөл тавиад ороход би ахмадуудаа л харна. Дуучин ч байна уу, бүжигчин ч байна уу те. Тэр чинь бас бүр байгууллага дотор хүмүүжил явж байна. Үнэхээр би энэ байгууллагынхаа бүх хүнээр л бахархав. 3 сард их ойрхон 2 баярыг тэмдэглэдэг болоо тий. Та 10 хоногийн өмнө бол олон улсын эмэгтэйчүүд эрхийн хамгаалах өдрийн баярыг тэмдэглэж байсан бол өнөөдөр таны бас дахиад баярын өдөр байж штэ. Энүүгээрээ илүү бас утга учиртай байж магадгүй. Тий. Би ер нь цагаан сар, наадам, цэргийн баяр 3 талд дуртай. Ер нь бол тусгаар тогтнолоо тогтоосон өөрөө цэргийх болохоор ч биш. Ер нь л их оромч юм уу тийм хүмүүс одоо ингэх ёстой ч гэдэг юм уу нэг тийм үзэлтэй. Цагаан сард бол угаасаа наадам хоёрт бол Монгол хүн юм ч омогшлгүй яах вэ? Март бол яг манай эмэгтэйчүүдийн баяр эрхийг хамгаалах өдөр гэдэг манайхан гэхдээ байгууллагаараа айгүй сайхан хүлээж авдаг, баярлуулдаг. Бид нар чинь баярлчаад цэргийн баяр болохоор цугтаа нийлээ баярлдیں шүү дээ. Тэгэхээр та түрүү ярианд би бол их оронч үзэлтэй хөөн гэж. Тэгэхээр ер нь их оронч үзэл гэж очих юм юу юм бэ? Их орон ер нь хаанаас эхэлдэг юм бэ гэж ингээд шүлэг хүртэл байдаг шүү дээ. Таны үзэл бодлыг сонсомоор байна. Би л хүн л байгаасаа гэж бод. Хүүхдүүдээ ч гэсэн тий хажуутгаа ч гэсэн ингээд ийм юм ингэх ёстой. Энэ нь зөвөө, ийм байгаараа ч гэдэг юм уу тий. Хүн барилгач юм бол барилгаал сайн барьцдаг байх хэрэгтэй. Би бүжигчин бол бүжгээж хийдэг юм уу тий. Ер нь байгаа албан тушаалдаа ажилдаа л сэтгэлтэй сайхан байгаасаа л гэж боддог. Энэ нь их орны хөгжил. Энэ нь их оронч. Их оронч үзэл, их орны хөгжилд. Тий. Ер нь бусад яг улс орнуудын яг энэ цэргийн дуу бүжгийн одоо тэр чуулгын уран бүтээлчдэд та бүхэн ер нь хэр уулзаж туршлах солилцдог вэ? Бид нар чинь одоо бусад улс орны гэхээр одоо Хятад, Хойд Солонгос, Орос манайх баг дэлхийд бараг дөрвөл энэ цэргийн чуулгатай газар. Хойд Солонгос руу бол би 1-2-3 удаа очсон. Нөгөө хаврын баярын юугээр тоглолтоор л явжсэн. Хятад руу бол нөгөө юуны ерөнхийлөгчийн урилгаар бид нар бас Хятадын цэргийн ансамбл дээр очиж тоглоод, Шанхайд очиж тоглоод, дараа нь Хятадын цэргийн ансамбл бас Монголд ирж тоглож ирсэн. Тий. Оросд бол бас нөгөө нэг юутай хээрийн дадлах сургуулийн холбогддог, очдог. Би нодон бас арми мигрээгээ том юунд нь бас очиж л байсан. Ер нь бол манайхаа холбоотой байдаг. Тэгэхээр цэргийн дуугчгийн эрдмийн чуулгын тайзнаа та бол одоо 22 жилийн өмнө гарч исэн. 22 жилийн туршид гарсан энэ тайз бол танд их ээлтэй, илэгтэй дулаан санагддаг баг. Үүнээс гадна дэлхийн хэмжээний тайзан дээр гараад бүжиглэхээр Монгол одоо цэргийнхаа хувцсыг өмсөө тэр сүр жавхлантай бүжиг хийхэд танд ер нь ямар сэтгэл төрдөг вэ? Энэ тайз жижиг, энэ тайз том, энэ Монголын тайз, энэ яг манай ажлын тайз, энэ бүр би гадаадад энэ айхтар том тайзан дээр гарч байгаа шүү гэдэг юм чинь их ялгаагүй. Угаасаа тайзан дээр гарахын өмнө одоо бүх бэлтгэлийн багш нар хангаад өгчдөг. Чи ингэж сэтгэлээ гарга, чи энийг ингэж хий, чи тэг ганцхан биш одоо манайх чинь маасны байгууллага шүү дээ. Тийм болохоор тийм тэр 20-30-аад хүний чинь бүгднгийн бүр ингэж сайхан яаждаг болохоор тайзыг болно одоо тэр тайзан дээр гарахад тийм байлаа гэсэн юм их байдаг шин. Бид нар юунд Москвад очиод бид нар Монголоос илүү өдөрт Большой театрт ардын урлаг үзүүлдэггүй дан сонгодог томчууд тоглодог тайз монголчууд ирсэн гэсэн чинь пожалуйста гэж оруулж байгаа. Тэгээд бид нар Большой театрт бүтэн цэргийн ансамблийн тоглолтоо хийгээл гарчихсан. За баярлалаа, бидний ярилцах хугацаа өндөрлөж байна. Тэгээд таны цаашдын ажил уран бүтээлд их амжилтыг хүсгэрөө. Баярлалаа. Монголд шинэ зэвсэг төвчин үүсэн байгуулагдсны 98 жилийн ойн баярын мэндийг Монголын нийт ард түмэндээ өргөн дэвшүүлье. За танд их баярлалаа. Ингээд манай энэ өглөөний эхний хүндэт зочин бол Монгол улсын гавьяа жүжигчин, бүжигчин Бямб Тогсойлоо. Хардаг нүд гимэн цавчхийг мартаж өмөрсөн, хальтаг ам гимэн үххийг мартаж өнгөрсөн. Нүдэг ан өгснөөс
үхсэн минь дээрээ гэж цусан буцалсан номын хөвч ах тайлтны үр садыг Монгол гэдэг юм. Туазын цээчин Монгол, төрсөн нутгийн ард Монгол, учран золгох ер ойлн Монгол, үүдм орны минь хөдөө Монгол, бид энэ зарилгатай Монгол нутгийн эзэн. Холын тайндор ёор шиж байнэвэ хүннүдэцин ёлмихэ оршимбай одон ханы зарилгаар хиндэж өгөөгүй Монгол томхтой хинутгимэн дуйнартж байн орд тохны мөхгүй хааны тавинтай Монгол түмний Орхигүй сичгүй хадин зарилгатай Монгол нутгийн эзэн Өлмөстэй хүн чулуу дуулж байнэвэ нутгаа Монгол сүм зармгэр сигэ дуулж байна Эцэгэ овгод миний амаараа хүчичилдэсэн Эрдэнэс юуцэлсэн их нутгимэн уйнартж байн орд тохны мөхгүй хааны тавинтай Монгол түмний зарилгатай Монгол нутгийн эзэн Харцны тань номоны юу цэнхэрдэн байнэвэ хаан Чингисийн онгон нутаг цэнхэрдэн байна ондог дарамхан азар намины онтэй омор хидэнтэй нутгимэн цэлиж байн орд тохны мөхгүй хааны тавинтай Монгол түмний бид орхигүй сичгүй хадын зарилгатай Монгол нутгийн эзэн орд тохны мөхгүй хааны тавинтай Монгол түмний бид
Баярлалаа үзэгчдээ. Монгол цэргийн өдөрт зориулсан өглөө хөтөлбөрийн дугаар үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Бид дэлхийд дахин дүрнэж байгаа мэдээллийг одоо хүргэх болно. Сэтгүүлч Ботаа ажиллаж байна. За өглөө нэмэнд сайхан амарлаа. За өглөө нэмэнд сайхан амарлаа. Монголынхаа үеийн Ахмад дайчид цэрэг эрс за мөн Монголынхаа бүх эрчүүдтэй цэргийн энэ сайхан халуун өдрийн мэндийг хүргэе. За Арикатаж бас баярын мэнд хүргэе. За баярлалаа. За хөтөлбөрийнхөө гадаад мэдээний хэсгээр ямар мэдээллүүдийг онцолж байна? За тэгэхээр өнөөдөр 3 сарын 18 бол манай улсын хувьд цэргийн баярын өдөр. За тэгвэл бусад улс орнуудын хувьд цэргийн баярын өдөр хэдэн сарын хэдэн тохиодог. За цаашлаад мөн ямар үйл явдал болж өрнөдөг, ямар түүхтэй талаарх мэдээллүүдийг бэлтгэсэн. За тодорхойлох юм бол Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс, Их Британи зэрэг дэлхийн томоохон улс гүрнүүдийн талаар энд мэдээллийг өгөх юм. За хамгийн ихэнд бол Оросын холбооны улсын талаарх мэдээлэл өгнө. За 2 сарын 23-ны өдөр бол Оросын холбооны улсын хувьд бол цэргийн өдөр тохиодог. За анх 1922 онд уг өдрийг Улаан армийн өдөр нэртэйгээр тэмдэглэдэг байсан бол удалгүй 1946 оноос эхлэн за зөвлөлтийн айран болон тэнгисийн цэргийн флотын өдөр болгон өөрчлөлдөг болсон юм. За харин 1995 онд төрийн дом хууль батлагдсан. За энэ хууль батлагдсанаар өнөөдрийг хүртэл Оросын холбооны улс 2 сарын 23-ны өдрийг бол за эх орны хамгаалагчдын өдөр болгон тэмдэглэдэг юм. За харин дараагийн улс бол Австрали улс. Австрали улсын хувьд 4-р сарын 25-ны өдрийг за цэргийн баярын өдөр болгон тэмдэглэдэг. Австрали болон Шинэ Зеландын цэргийн корпусын өдөр гэж нэрлэдэг. Энэ өдөр дайнд үргэдэгсдийг хүндэтгэн ёслын арга хэмжээ зохиодог бөгөөд орон даяараа хамардаг. 1916 оноос мөрдөж ирсэн уламжлалаараа сүмд мөргөлүүлдэж за галт дундаа нэртэй Ромдарс кофе алсан ундаагаар хүмүүсийг тайлдаг. Улс даяар Ахмад дайчдын цуглаан ёслын парад болдог юм. Тийм учраас энэ өдөр нь австралчууд болон Шинэ Зеландчуудын хувьд хамгийн их ач холбогдолтой өдрүүдийн тоонд багтдаг юм. Харин дараагийн улс бол Болгар улс 5 дугаар сарын 6-ны өдрийг Болгарын армийн баярын өдөр болгон тэмдэглэдэг юм. 1926 оноос эхлээд энэ өдөр 2 баяр зэрэг тэмдэглэдэг болсон. За нэг нь эр заргийн өдөр, харин нөгөө нь зэвсэгт хүчний өдрөө. Түнчлэн эртнээс цэрэг эрсийг эвээгч гэж үзэх болсон ялгуулсан ялагч Гигэн Георгийн өдөртөө давхцдаг юм. Энэ өдөр цэргийн техник оролцуулсан ёслын парад болдог. Харин 5 дугаар сарын 16 оны өдөр Америкийн нэгдсэн улсын зэвсэгт хүчний өдөр тохиодог. Энэ өдөрт тэмчих ач холбогдол үүдгүйгээр онцлог. За Вьетнамын дайны Ахмад дайчдын өдөр, 1-р дайны өдөр, эх орон дуудах өдөр, ерөнхийлөгчдийн өдөр, эрхийг хамгаалахын өдөр зэргийг үүнээс илүү сүртэй тэмдэглэдэг учраас зэвсэгт хүчний өдрийг төдийлөн анхаардаг энд дурдхан зүйтэй. За харин дараагийн улс бол Испани улс 5 дугаар сард ерөнхийдөө бол Испани улсын цэргийн баярын өдөр тохиодгоо. Испанчууд зэвсэгт хүчнийхээ баярыг бүтэн 7 хоног тэмдэглэн өнгөрүүлдэг. За эртнээс тогтсон заншил ёсоор томоохон хотуудад ёслын парад болдог. Харин өнөө цагт Испани залуучууд цэрэгт явах дургүй, айрам хүн хүчээр дутмаг болсон учраас баярын өдрүүдийн гол зорилго нь залуусыг цэргийн албанд явах сонирхлыг төрүүлэхэд оршдог. Финланд улсын хувьд харин 6 дугаар сарын 4-ний өдөр Маршал Карл Густав Эмил Маннергеймийн төрсөн өдөр буюу батлан хамгаалахын хүчний өдөр тохиодог юм. Тогтсон уламжлалаар үндэсний хэмжээний баяр болсон энэ өдөр цэргийнхэнд шагнал гартуулдаг, за мөн шин цол болгодог байна. Их Британи улсыг дараагийн улсаар онцлие. За энэ улсын хувьд 6 дугаар сарын 27-ны өдөр зэвсэгт хүчний өдөр тохиодог. Өмнө нь энэ өдөр зөвхөн Ахмад дайчдыг хүндэтгдэг байсан бол хожим нь өнөөгийн болон ирээдүйн дайчдын өдөр болгон тэмдэглэдэг болсон. Зэвсэгт хүчний өдрөөр их оронч үзлийг сурталчлах. Зэвсэгт хүчин хатан хааны гавьяа багтдаг байна. Дараагийн улс бүгд найрамдах Хятад ард улс 8 дугаар сарын 1-ний өдөр Хятадын ардын чөлөөлөх айран байгуулагдсан өдрөө. Хятадын цэргийнхний албан ёсны баярын өдөр болгон тэмдэглэдэг. За Хятадын ардыг чөлөөлөх айрам нь тэнгисийн цэргийн хүч, агаарын цэргийн хүч, техникийн хүч за түнчлэн хуурай замын айрамаас бүрддэг юм. Хятадын айрам нь дэлхийн хамгийн том айрамнуудын нэг бөгөөд 2.5 сая хүнтэй. Хятадын ардын чөлөөлөх айрам байгуулагдсан өдөр орон даяар ёслын хурал, цэргийн үзэсгэлэн, баярын концерт, Ахмад дайчдыг хүндэтгэх арга хэмжээ зохион байгуулдаг. Харин Польш улсын хувьд 8 дугаар сарын 15-ны өдөр айрмын өдрийг тэмдэглэдэг. Гэхдээ өмнө нь айрмын өдрийг 12 сарын 12-нд тэмдэглэдэг байсан юм. Хожим нь 1920 оны 8 сарын 15-ны өдрийг цэвэр айрмын өдөр болгон тэмдэглэдэг ёс энэ улсад тогтсон. Энэ өдрөө зөвлөлтийн улаан айрам, Польшийн айрмын хооронд тулаан болж байсан. Тэгэхэд Польшид эзлэн түрэмгийлэгч гэгдсэн улаан айраас аврам хамгаалахыг гуйж гигэн бариад мөргөл өвдөж байсан хөвгтэй. Энэ айрмын өдрийг орон даяараа амралтын өдөр болгон тэмдэглэдэг. Харин хамгийн сүүлийн улсаар Бразил улсыг нэрсэж байна. За энэ улсад 8 дугаар сарын 25-ны өдөр эр цэргийн өдөр тохиодог. Энэ өдөр үндэсний баатар за 19-р зууны 2 дугаар хагаст Бразилийн армийн ерөнхий командлагч байсан Luis Alves de Lima
Элса мэндэлсэн. За 1961 онд аймаг эвэгч гэсэн өргөмжлөлийг мөн нэмсэн. За өнөөгийн байдлаар баярыг өргөн тэмдэглэдэггүйч төрийн баяр олон нийтээр амрах өдөр байхаа болсон байна. За тун сонирхолтой мэдээлэл байна. Дараагийн мэдээлэл. За дараагийн мэдээлэл бол цэргийн баярын өдөр уншихад тохиромжтой номууд гэсэн бас их хачирхалтай мэдээллийг хүргэх гэж байна. За гэхдээ зөвхөн цэргийн баярын өдрөөр уншаа зогсохгүй. За чөлөө цагаар уншиж болох эр цэргийн хүчрхэг одоо тэр байдлыг харуулсан эрэлхэг баатруудын тухай зохиолуудыг энд дурдах юм. За нэгдүгээр та бүхэндээ санал болгох зохиол бол одоо эрэлхэг цэрэг Швейкийн хөхтөө явдал нэртэй зохиол. За уг роман бол дэлхийн 60 гаруй орноо хэвлэгдэн гарсан. Алдарт зохиолч Ярослав Хашек бол дэлхийн бусад зохиолчдоос нэгдүгээр дайныг маш өөр өнцгөр харсан зохиолч гэдгээр алдартай. За энэхүү романд бол нэгэн эрийг за маш хошин нарийнтай байдлаар дүрслэн дэлхийн нэгдүгээр дайныг дүрслэн үзүүлсэн роман байдаг юм. За ер нь романыг уншсанаар бол маш хөгжилтэй хэрнээсээ олон зүйлийг ойлгож ухаарах боломжтой гэж бол зохиолч өөрийнхөө зүгээс үздэг. За тэр цаг үеийг харуулсан олон шилдэг роман байдаг ч үнэн чанарын агуулмжаараа эрэлхэг цэрэг Швейк бол маш ховор зохиол тооцогддог. Чехийн зохиолч Хашек уг бүтээлийн аливаа хошин романы уламжлалаар бичсэн ч тэрхүү чиглэлд нэгэнт хөвччгээд байсан хив загварыг бүхлээр нь өөрчилж баатарлаг явдал хийсэн Кихот ноён Санчо хоёроос Тисондо алиа салбайг гол дүрээ болгож гаргаж ирсэн нь маш онцлог гэж үздэг юм. 20 дугаар зууны өрнийн утга зохиолын ертөнцид хамгийн олон шүүмжлэгчдийн маргаан дагуулсан дүр болох Йозеф Швейкийн цайлган, мангуу, за эсвэл залжин сүүхэтний аль нь болохыг өнөөхөр нь эцэслэж ялгаж чадаагүй одоо уг романы бас нэг онцлог оршдог гэж үздэг юм. Швейк яг л хамелеон шиг уг романыг хэн яаж харахыг хүснэ яг тийм дүртэнд орхноо хуйлж чаддаг иж хиттэй нэг юм. Харгас бөгөөд мунхаг ертөнц дээр Швейк хүн чанараа сайн сайханд итгэх итгэлийг хадгалж чадсан гайхамшигтай. Тиймээс л түн шиг эрэлхэг цэрэг орчлон хорвоод байхгүй гэж уншигчид үздэг юм. За дараагийн санал болгох ном бол цэрэг Чонкины адал явдал. Уг номын зохиолч Войневич итгэл найдварын төвшин хөшөн суртаал Москва 2042 38840 тоот хавтаст хэрэг өөрийн хүрэг миний амьдралын роман зэрэг 20 гаруй зохиол бүтээл тойруулснаас хамгийн алдартай нь энэхүү цэрэг Чонкины адал явдал хэмээх гурамсан роман юм. За үүгээр нь Орос болон дэлхийн хэд хэдэн орнууд уран сайхны кино хийсэн байдаг. Энэхүү романыг уншигч та зөвлөлтийн нэгэн үеийн хүмүүсийн алба амны жишээн дээр тулгуурласан харгас хатуу үзэл сурталыг хоржоонтой хэлбэрээр бичсэнийг уншиж за тэр цагийн арчаагүй мэт үйл явдлуудын халуун мөрөөр аялах болно. Тус романы 1-р дэвтэр нь нэрт орчуулагч нэргэн монголчилсан хувилбараар уншигчдад хүрсэн. Мөн 2-р дэвтэр нь худлаанд гарах нь тодорхой болсон бөгөөд одоогоор орчуулгын ажил хийгдэж байгааг ийм таатан мэдээллийг хүргэж байна. За үүний дараагаар үзэгчдэд санал болгох ном бол Часвалаан дэвтэртэй зураг. Артур Конан Дойлын алдартай цувралыг хэр цэргийн баяраар унших номуудын тоонд оруулчихад нэг их буруудах зүйл байхгүй. За цувралууд дундаас Часвалаан дэвтэртэй зураг ботно нэн сонирхолтой. Лондонгийн жирийн нэгэн байрны хөлсний өрөөнд сууж цуврал аллах нууцлаг хэрэг за дэлхийн дахины дайнд ч хүргэж болох асуудлыг шийдэхэд тусалдаг зөвлөх мөрдөгч ноён Шерлок Холмс болон түүний дотны анд доктор Джон Ватсон нартай танилцахад гэмгүй. Мөнхийн эргэцүүлэл рүү хөтэлдэг Шерлокийн дүгнэлтүүд гэмт хэрэгтнүүд нь хэн бол гэсэн сонирхлыг өөрийн ирэхгүй татдаг учраас битүүлэг хэрэгүүд ухаалаг төдийгүй аюултай эсрэг дөрүүд гэдэг ёстой нэг зүрх үнэлзүүлсэн ном бол Конаны зөвлөлүүд гэж хэлж болох юм. Шинэхэн танил нууцлаг хуршийгөө тань мэдэх гэсэн доктор Ватсны хүсэл Шерлокийг ажиглаад гаргасан дүгнэлт зэрэг нь түүнийг нэг насныхын сайн найзтай тайлцуулсан гэж хэлж болно. Шерлок Холмсын хувьд этгээд хэрнээ гайхалтай нэг гэж үздэг юм. За үүний дараа санал болгох ном бол яхахгүй. За Дюмагийн алдарт шадраг уран цэрэг роман. За зохиолоо дундад зууны үеийн улс төрийн байдал тэр үеийн амьдралыг нүдэнд харагдтал уран бодитоор дүрсэн байдаг шүү дээ. Зохиолын гол дүр болох Дартны гихч залтай овжин эрч хүчээр дүрэн газ контрол Франц улсын шадар цэргийн албанд илсэн явж яг өөр шиг хүчтэй хэмцүү эд бираар дөрөв хоёр найзтай болдог. За ингээд жинхэнэ адал явдал эхэлдэг. За тэдний замд хаан, хатан, хаан баг гурийн зөрчил, үхэл хавцал, хайр сэтгэл, хуурам эхлэлт гээд олон зүйл гардаг. Александр Дюма зохиолынхаа үргэлжлэл болох 20 жилийн хойно Брюжелон Дейл 10 жилийн дараа гिचсэн зохиолуудыг бичсэн байдаг. Та бүхэн эдгээр зохиолуудыг уншиж бас алдартай зохиолч Дюмагийн шадраг уран цэрэг романы үргэлжлэлийг уншиж мэдэх боломжтой. За харин хамгийн сүүлдээ санал болгох зохиол бол алдарт зохиолч Хемингуейн за зэр зэвсэг минь баяртай.
нэртэй зохиол. За 1954 онд алдартай зохиолч Хемингуэй өвгөн тэнгис 2 туужаараа Нобелийн шагналд хүртэж байсан шүү дээ. За Америкийн утга зохиолыг дэлхийн нийтэд түгээн дэлгэрүүлсэн дайны цагийн амьдралыг хүүрнэн бичиж одоо яг энэ талаараа нэрд гарсан зохиолч гэж бас хэлж болох юм. Алдар зохиолч нэг зохиол бичээд дуусахад хайртай хүнтэйгээ нэг шүнийг өнгөрүүлсэн мэт тийм одоо хөнгөн хоосон болдог. Тэгээд л үүний дараа дахиад нэг шин санаагаар ухаан бодол маань дүүрч ирэхэд дараагийн зохиолыг хэлдэгдэ гэж нэгэнтээ хэлсэн байдгийг үзэгчид тодорхой санаж байгаа болов уу. Түүний зэр зэвсэг минь баяртай романч ихэд алдартай. Энэ роман бол Италийн армид сайн дураараа алба хааж байгаа дэслэгч Хенри цэргийн эмнэлэгт ажилладаг Кентрийн бүсгүйтэй учирдаг тухай гардаг юм. За бүсгүй өмнө нь 8 жилийн турш үерхэж гэрлэгтээрээ тулаад байсан хайртай залууга дайнд алдсан байдаг. За улмаар бүсгүйн сэтгэлийн шарахыг Хенри нөхөж тэд хоёр бие биедээ татагддаг. Харин залуу дэслэгч нэгэн удаагийн тулаанаар тесрэх бөмбөгт өртөж шархтан цэргийн эмнэлэгт ирдэг бөгөөд за түүнийг хайртай бүсгүй нь асарж тойлсоор хөл дээр нь босгодог тухай өгүүлдэг. Хенри цаашид тулалдах хүсэлтэй байсан. За харин энэ үед Кентрийн хүүхэд олсон байх бөгөөд романы гол зурчил үүсдэг гихчлэн маш сонирхолтой зохиолыг та бүхэндээ санал болгож байна. За баярлалаа. Үзэгч та бүхэнд дэлхийн дахины мэдээллийг хүргэлээ. За ер нь бол дөнгөж саяны бас санал болгосон номуудаас унших юм бол илүү бас цэргийн амьдралтай танилцах ч юм уу тийм иймэрхүү зүйлс бол ажиглагдаж байна. Тунгуудахгүй 2 дугаар хэсгээр хэрэгэд уулзъя. За тэгээ баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна үзэгчтэй. Бид дараагийнхаа мэдээллийг та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр өглөө үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн сонсогч Хишиг Баатартай та бүхнийг уулзуулах гэж байна. За түүний хувьд 13 наснасаа эхлэн 9 жилийн турш цэргийн амьдралд бүхэл зүйлсээ зориулж цаашлаад шүхэрчин болох тэр хүсэл тэрмэлзлийг тээж явна. Ядарч байна уу? Үгүй! Ядарч байна уу? Үгүй! Хадааны өрөө! Бигон! Эзэмэдэг! Эзэг! Эсвэрэлэн! Монгол улсаа! Зүтгэе! Аг Цогтоотрын Хишиг Баатар гэдэг 1997 онд төрсөн одоо үндэсний Батлан улс сургуулийн цэргийн нэгдсэн сургуулийн 3 дугаар дамжааны сонсогчоо. Багасаа цэргийн болохыг мөрөөддөг байсан. Би 2010 онд үндэсний Батлан улс сургуулийн Тэмүүжин үрлэг бүрэн дунд сургууль лицей сургуулийг анх орсон. Үүнээс 16 он төгсөж одоогоор 3 дугаар курсын оюутан болоод явж байна. Нийтдээ би өөрийнхөө мөрөөдлийнхөө төлөө 9 жил тууштай зүтгэж явж байна. Миний үлгэрэлд дуурайлдаг хүмүүс хэм бол хамгийн нэгдүгээрт миний гэр бүлийн хүмүүс байна. Яг тэгвэл миний гэр бүлийн хүмүүс бүгд өөрсдөө аав маань, ээж маань бүгд цэргийн хүмүүс. Гэртээ ч юм уу ажил дээрээ ч адил бидний дэг журам гээд байгаа байдал маш их таалагддаг. Түүнээс гадна өнөөдөр намайг энэ сургуульд сурж явхад манай цэргийн сургуулийн цэргийн багш нар, дарга нар маань бүгд үлгэр дуурайл болж чаддаг. Тэднийг харж тэднийхээ заасан зүйлээр л энэ хүмүүжлийг олж авч цэргийн болохыг мөрөөдөж хүсэж явж байна. 73 мм-ийн буудалд гранат тийм үү? Энэ бол хүчин шиг байна. Дайсны хүлсэн цэрэгтэй тийм. Дайсны таамаг хогтой байх. Амьдралдаа баримталдаг зарчим гэх юм бол би өөрийгөө аль болох завгүй байхыг хичээдэг. Хэрвээ залуу хүн завтай байх юм бол ингээд цаг хугацаагаа хэрэггүй зүйлс дүрээд байх юм бол жоохон утгагүй санагддаг. Тийм болохоор аль болох өөрийгөө тогтмол завгүй хийх ёстой юмнуудаа хийн, давхар өөрийгөө хөгжүүлнэ. Жишээ нь би спортоор хичээлдэг. Хөлбөмбөгийн спортын дэд мастер. Тэгээд дээрэс нь шүхрийн спортын сонирхолтой. Ирээдүйд ер нь цэргийн шүхэрчин мэргэжилтэй болохыг хүсдэг. Тийм ч утгаараа шүхэрчин болсон. Давхар үндэсний Батлан сургуулийн сонсогч сурагч оюутны албаны удирдах зөвлөлийн гишүүний ажлыг давхар гүйцэтгэдэг. Өвлийн 9 хүүтэн хүүтэнд ингээл гадаа чигсаал зогсоход хэцүү. Жишээ нь 6 сарын 1 хүүхдийн баяраар гэхэд л бусад хүүхдүүд амраад явж хахад бид нар бол яг Сүхбаатарын талбай дээр ингээл ангаараа чигсаал талхаал явж идэг. Тэр үед бол тэгэл шантардаг дотроо яагаад ингээд бусад хүүхдүүд яг адилхан үеийн хүүхдүүд ингээд
амраад ингээд ээж автаа баярлаад явж хат бид нар ингээд тушаалд баригдаад явж идэм болоо гэж боддог. Гэхдээ яг тухайн үедээ л тийм асуудал орсон болохоос дараа нар ч юм уу гэр бүлийнхэн ч гэсэн миний хүү чиний мөрөөдөл ирээдүйд чиний сонгосон зүйл чинь болохоор энд нэг алдаадах юм бол байхгүй. Ямар ч зэннийхээ эцэст нь чи өөрийнхөө мөрөөдлийг биелүүлснийхаа дараа ямар нэгэн амжилтанд хүрэх болно л гэж хэлдэг. Харахалтай зүйл нь гэх юм бол цэргийн сургуулийн хүмүүс ямар ч хүнээс үг даад сурдаг. Ямар ч байдалд өөрийгөө бие зүү авч явж чаддаг. Цэргийн ер нь сонсогч гэлтгүй цэргийн үний хамгийн давуу тал нь бол тэр. Хэрвээ ямар нэг хүн загнуулаад эсвэл өөрийнх нь бодлоос зөрсөн юм байхад тэрийгэ хүлээцтэй харж чаддаг. Хүнээс үг даад сурдаг. Ингээд бид нэр хамт олноороо бэлтгэл хийх, хичээл сургууль, хээр гар, хээрийн бэлтгэл хийгээд хамгийн авууштай сайхан тал нь бол бид бүгд нэг хүн шиг болж чаддаг. Өнөөдөр бид нар нэг л зорилготой, нэг л мөрөөдөлтэй бүгд л хамтдаа тэмцэж явж байгаа хүмүүс болохоор тэр нь хамгийн жаргалтай байдаг. Хүн хүсэл мөрөөдөлтөө л үнж байх хэрэгтэй л гэж би боддог. Өнөөдөр 3 дугаар сарын 18-ны өдөр Монгол улсад орчин цагийн зэвсэг төвчийн байгуулагдсны 98 жилийн өдөр тохиож байна. Энэ өдөртэй холбогдуулаад бид олон сонирхолтой танин мэдхүй мэдээллийг бас бэлтгэсэн тодорхойлбол. За Монгол цэргийн түүхэнд орчин үеийн цэргийн цол хэрэглэж эхэлсэн нь 20 дугаар зуунаас эхэлэлтэй гэж үздэг. Монголчууд орчин цагийн цэргийн хөгжлийн чиг хандлагын дагуу сургаж бэлтгэхийн хамт зэрэг дэвийг илэрхийлсэн цэргийн цолыг хэрэглэж ирсэн юм а. Ингэхдээ түүхэн хөгжлийн дагуу цэргийн цолондоо хас тэмдэг, үлзийхээ мөн 5 хошууг хэрэглэж ирсэн түүхтэй юм байна. Монгол улсын зэвсэг төрчин үндсэн 3 салбартай. Тухайлбал ерөнхий зориулалтын хил хамгааллын дотоодын аюулгүй байдлыг хангах гэсэн хэсэгт ухаан авч үздэг юм. Монгол цэргийн түүхэнд орчин үеийн цэргийн цол тэмдгийг өнгөрсөн 20 дугаар зуунаас эхлэн хэрэглэж ирсэн гэж үздэг байна. Ингэхдээ орчин цагийн цэргийн хөгжлийн чиг хандлагын дагуу зэрэг дэвийг илэрхийлсэн цолыг хэрэглэж иржээ. Ингэхдээ цэргийн цолондоо хас тэмдэг, үлзийхээ 5 хошууг хэрэглэж иржээ. Олон өргөдсөн Монгол улсын цэргийг 1914 оноос зэрэг дэвтэй болгосон нь өнөөгийн цолны үүсэл байлаа. Цэргийн яамны сайдын 1914 оны 3 дугаар сарын 23-ны өдрийн тушаалаар цэргийн хэрэглэх ялгах тэмдгийг 4 зэрэг болгон баталсан бөгөөд 1-р зэрэг нь дээлийн энгэрийн голд, дундаа төвд, үсэгтэй алтадсан нацагд орж ард талдаа голдоо дугуй улаан дэвсгэр дээр шармал төвд хүн үсэгтэй алтан хүрд, баруун мөрөн дээрээ шар, зүүн мөрөн дээрээ улаан дэвсгэр дээр умаа хүн суха гэсэн үсэг хадах болжээ. Энэ нь хүнийг гай зовлон хорлол альва юмнаас хамгаалж сүр хүчийг оруулдаг олон зүйлийн тарины номын хураангүй хэлбэр юм байна. оны ардын хувьсгалын ялалтын дараа ардын журамт цэргийг дэлхийн нийтийн жишгийн дагуу цол дэвтэй болгохоор шийдвэрлэжээ. Цэргийн яамны тэргүүн сайд бүх цэргийн жанжин Сүхбаатар 1921 оны 7 сарын 16-ны өдрийн тушаалаар цэргийн цолны ялгах тэмдгийг баталж байсан түүхтэй юм а.
Энэ тушаал зааснаар ялгах тэмдэг нь шар өнгөтэй дээш талтай гурвалжин тэмдэг бөгөөд тал бүрийн урт нь 5 дюйм, гурвалжны дээд хагаст Монголын үндэсний улаан давуугаар хийсэн хас тэмдгийг хадаж, доод хагаст нь хааж буй албаны улаан дагвал дөрвөлжин болон ромбыг хадна гэж заажээ. Эл тэмдгийг цэргийн албан хаагчид ханцуй дээрээ хадаж байлаа. Уг тэмдэг 1923 онд өөрчлөгдөж, ханцуйн тэмдэг нь хас тэмдэгтэй 5 хөшөө бүхий төрөл мэргэжлийн зэргийг заасан их буу буюу пулеметийн зурагтай бол шинжлэгджээ. 1931 онд Монгол Ардын хувьсгал цэргийн албан хаагчдын зэрэг дэвийг илэрхийлсэн ялгах тэмдгийг шинчлэн баталсан байдаг. Үүгээр цэргийн албан хаагчдын хувцсны ханцуйн уг болон үзүүр дээр хадаж байсан тэмдгийг самц шинээлийн заханд хадах, петлиц болон түүн дээрх тэмдгээр сольж өөрчиллөө. Энэ удаагийн шин загвар нь хөрөн өнгийн пааландсан дүгрэг дөрвөлжин, гонцгой дөрвөлжин, давхар ром хэлбэртэй болжээ. 1936 оноос эхлэн цолны тэмдэгт өөрчлөлт орж эхэлсэн юм. Энэ удаагийн өөрчлөлтөөр цолны ялгах тэмдгийн дэвсгэр нь шар, цагаан, хөх өнгөөр эмтсэн улаан өнгөтэй болжээ. Командлан захирагч комиссар зэрэгдээд цолтнууд цамцны заханд алтан үлзий, ханцуун алтан соён бүхий сумны зэв хэлбэрийн тэмдэг, ахлах дунд тушаалын цолтнуудын цамцны заханд мөнгөн үлзий, ханцуунд мөнгөн соён бүхий зэв буюу дөрвөлжин хэлбэрийн хатгамал тэмдэг хадах болсон байна. Үүнээс хойш 1940 онд дээд цолтой дарга нарын ханцуйн тэмдгийн соён бийг 5 хөшөө болгон өөрчилж, бүр найрамдах Монгол Ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1944 оны 4-р сарын 18-ны өдрийн 22-р хурлын тогтоолоор Монгол Ардын хувьсгал цэргийн дарга нарыг нийтд нь офицер хэмээн нэрлэхээр болж цэргийн цолыг шинчилсэн байна. Үүгээр маршал генералуудын хувцсанд бүтэн хагас эплет тэмдэг, офицеруудын шинээл цамцны мөрөнд ногоон мөрдөс зүүхээр болж түүнд алтуулан мөнгөн өнгийн давхар хошуутай дан хагас үндэсний үлзий тэмдэг байхаар болжээ. Цэргийн албан хаагчдын цэргийн алдар цол хувцсны загварт үүнээс хойш хэд хэдэн удаа өөрчлөлт орсон бөгөөд зарчмын нэгэн өөрчлөлт нь 1963 онд болсон юм. Энэ удаад офицеруудын цолонд хэрэглэж байсан үндэсний үлзийг 5 хөшөөгээр сольжээ. Монгол ахлах офицеруудын ялгах тэмдэг цол тэмдгийг дэлхийн нийтийн жишгийн дагуу бүгдэнг нь 5 хөшөө хэрэглэдэг юм байна. Хуурай замын хүчинд хамгийн түрүүнд маршал, генерал, дэслэгч, генерал, хошууч генерал, бригадын генерал, хурандаа, дэд хурандаа, хошууч, ахмад, ахлах дэслэгч, ахлах гэсэн дарааллаар албан тушаал хэрэглэдэг байна.
Хардаг нүд гимэн цавчхийг мартаж өмөрсөн, хальтаг ам гимэн үххийг мартаж өнгөрсөн. Нутаг ан өгснөөс үхсэн дээрэ гэж цусан буцалсан номын хөвч ах тайлтны үр садыг Монгол гэдгийг. Цагдаагийн дэд ахлагч дуучин Үржин ханд танд цаашдын уран бүтээлтэнд их амжилт хүсье. Өглөө хөтөлбөр үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Монгол улсад орчин цагийн зэвсэг төвчөө үүсэн байгуулагдсны түүхт 98 жилийн баярын өдөр үргэлжилж байна. Тэгэхээр энэ өдрийн хүндтэй зочныг бид яг одоо танилцуулах гэж байна. За өнөөдөр өглөө бид Батлан хамгаалах салбарын тухай ярилцах болно. Батлан хамгаалах яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын ахлах мэрэгжилтэн дэд хурандаа энх болд ирсэн байна. За өглөөний мэнд төргий. Танд баярын мэнд төргий. За баярлалаа та бүхэн адилхан баярын мэнд төргий. За Батлан хамгаалах салбар ялангуяа цэрэг улс төрийн одоо дэлхийн нөхцөл байдал ер нь өнөөдрийн одоо байдлаар ямар байгаа тухай яриагаа эхлэе. За юуны өмнө телевиз үзэгч та бүхэндээ Монгол цэргийн өдөр зэвсэгчний 98 жил алх голын ялалтын одоо 80 жилийн мэндийг баярын мэндийг хүргье. Дэлхийд дахинд өрнөж байгаа мэдээ та бүхэнд бүгд харж байгаа. Гэтэ бид нар бол цэргийн албаагчид муу адилхан одоо эзэмсэн мэрэгжлийн дагуу муу адилхан сонирхож ингээд судалдаг байгаа. Яг өөрсдийн төвшөндөө. Тэгэхээр ер нь бол маш базаад ингээд хэлэх юм бол том гүрнүүд ялангуяа одоо Америк нэгдсэн улс, Оросын холбооны улс, Бүгд Хятад улс бид нар бол одоо Батлан хамгаалах төсөвтөө асар их мөнгө зарцуулж байгаа. Төсөвтөө улам нэмэгдүүлж байгаа. Жишээ нь одоо өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч одоо өөрийнхөө конгресст 2020 оныхоо төсвийг 750 тэрбум доллараар буюу одоо 33 тэрбум доллараар өнгөрсөн 2019 оныхыг бодоход нэмэгдүүлэхээр ингээд төсөв санаачилж байгаа. За Оросын холбооны улс бол нэг жилдээ 60-аас 70 тэрбум доллар, Бүгд Хятад улс бол нэг 120-аас 130 тэрбум доллар зарцуулдаг. Тэгэхээр ингээд том гүрнүүд манай Монгол улсын иргэн тойронд байгаа улсууд ингээд Батлан хамгаалах төсвөөр үнэхээр нэмэгдүүлж байгаа. Төсөв нэмэгдэнэ гэдэг чинь зэвсгэлтийг нэг шинээр худалдаж явах тийм ээ. Туршил судалгаа хийх. За шинэ байлдааны технологи, техник, арга ажиллагаа бүтээх энэ ажлууд бол маш эрчимтэй явагдаж байгаа гэж одоо үзэж болно. За тэгэхээр ер нь бол Батлан хамгаалах хууль тогтоомж, хуулийн шинжилтийн тухай бас өнөөдөр ярих нь зөв хэрэг. Тэгэхээр шинээр батлагдсан хуулийн хэрэгжилттэй ер нь хэрхэн явагдаж байна? Та энэ өдөр одоо ямар хуулийг илүүтэй онцолж үзэгчдэд танилцуулах вэ? Тэгэхээр Батлан хамгаалах салбарын эрх зүйн шинжил бол маш эрчимтэй явагдаж байгаа гэж хэл болно. За 2016 оны 9 сарын 1-нд Батлан хамгаалахын багц хууль батлагдсан байна. За энэ хуулийн Батлан хамгаалах тухай хууль гэж байгаа. Энэ хуулийн 7-гийн 7-р зүйл буюу Батлан хамгаалах тогтолцоог ингээ хуульчлах гэсэн байна. Тэгэхээр хуулийн 7-гийн 1-р зүйлд нь болохоор Монгол улсын Батлан хамгаалах тогтолцооны үндэс нь төр захиргаа нийт иргэдийн оролцоонд тулгуурласан орон нутгийн хамгаалалт. За 2-дугаарт нь бол мэрэгжлийн зэрэг суурилсан зэвсэгчин. За нэгдмэл удирдлага бүхий дайчилгаа байна гэж заасан. За тэгэхээр энэ Батлан хамгаалах тогтолцоог бүрдүүлэхэд одоо орон нутгийн хамгаалалт зэвсэг төвчин дайчилгаа гэдэг бол нэгсэндээ тулгын 3 чулуу гэсэн. За ингээд хуулийн одоо эрх зүйн шинжилгээний хүрээнд 2018 оны 6 сарын 27-нд улсын хурлаар орон нутгийн хамгаалалтын тухай хууль батлагдсан. За энэ хууль бол хамгийн багаар одоо товчхоноор ингээд хэлэх юм бол бид нэр нийт иргэдийнхээ оролцоотойгоор 50 цагт эх орноо яаж хамгаалах юм бэ? Нутаг дэвсгэр яаж хамгаалах юм бэ? Бэлтгэл сургалтыг яаж хийх вэ? За хэрвээ одоо дайны цаг болоо дайн гарлаа хэрэгцээтэй цаг тохиолдсон үед яаж хамгаалах вэ гэдэг энэ хоёр харилцааг одоо зохицуулсан ийм хууль болсон. Тэгэхээр энэ хууль батлагдсан гарснараа одоо Батлан хамгаалах тогтолцоо ингээд 3 үндсэн чул гуруулаа ингээд хуульчлагдсан гэсэн үг юм аа. Буцаад нэг шинжилгээний асуудал руу орё гэж бодлоо. Яг одоо нэг шинээр одоо цэрэг эх оронч үзлийг бий болгоход за мэдээж залуу цэргүүдийг бэлтгэх ялангуяа тэр зэвсэг техникийн шинжилгээг ерөн сүүлийн жилүүдэд яг яаж анхаарч ажиллаж байна? Тэгэхээр манай улс бол дотоодын нийт бүтээгдэхүүний нэг 0.78 ч юм уу ийм хавцаа ингээд зарцуулдаг ийм улс байгаа. Зэвсэг төвчний одоо зэвсэглэлт техник одоо шинжилэлт ялангуяа шин зэвсгийг худалдаж авахд бол одоо үнэхээр учир дутагдaltaй ийм төсөв. Харин биднэрт бол хамтын ажиллагаатай улсууд бий. Одоо Оросын холбооны улс байна тий.
Ингээд Оросын холбооны улс гэхэд одоо манайд бол зэвсгийн шинжилгээд нэлийн одоо хөрөнгө оруулалт хийж байгаа шүү дээ. Шинэ одоо танк ингээд бусад төрлийн зэвсэг авах. За Америкийн нэгдсэн улс бүгд Герман улс байна. Холбооны бүгд Герман улсууд тодорхой хэмжээгээр үзүүлж байгаа. Ер нь бол цаашдаа бол бид нэр аль болохоор одоо зэвсэг техникийг шинжлэх. За цэргийн зориулалттай одоо янз бүрийн шинээр одоо техник тоног төхөөрөмж зохион бүтээх технологиг одоо ашиглах энэ тал руугаа одоо явах хэрэгтэй гэж боддог. Энэ жил халах голын дайны 80 жилийн өдөр хаж байна. Энэ хүрээнд одоо яг ямар ажлуудыг зохион байгуулж байна Батлан амгалах явны зүгээс. Тэгэхээр Монгол улсын шатар сай дээр ахлуулсан халах голын явааг тэмдэглэн өнгөрүүлэх хороо байгуулагдсан байна. За энэ хорооны орлогч дарга нь манай Батлан амгалахын сайд Нямагийн их болдог байна. За энэ хорооны нарийн бичгийн дарга нь манай Батлан амгалахын яамны төрийн нарийн бичгийн дарга баригад ингэрэл Батбэлэг гэж байгаа. Тэгээд энэ хороо бол нэлээд хуралдсан. За ер нь бол халах голын 80 жилийн ойг бол одоо маш өргөн дэлгэр тэмдэглэх. Ялангуяа энэ ойн одоо ач холбогдол энэ дайны одоо үеэр тодрон гарсан энэ баатруудыг одоо тийм сурагч хүүхдүүдэд залуу үедээ ингээд алдаршуулах ийм ажлуудыг бол ер нь хийхээр төлөвлөсөн байгаа. Би ч гэсэн хувьдаа бол маш их сайн одоо энэ талаар бол залуучуудаа ярих хэрэгтэй гэж боддیں۔ Жишээ нь ихэнх одоо хүүхдүүд маань мэддэггүй ингээд Америкийн ч юм уу те ингээд солонгосын кино үзээд гэтэл монголчууд бидэнд өөрсөнд маань одоо бахархах тийм баатрууд бий. Одоо Төмөрбаатар гэдэг Бадам гээл тийм ээ одоо 1939 оны халахын голын дайн 45 оны чөлөөлөхтэй 1949 онд явагдсан баруун хилийн тулгаргалт эдэргээд том арга хэмжээний төрөн гарсан Монгол улсынхаа одоо тусгаар тогтнол утад дэвсгэрийн бүрэн бүтэн байдал аюулгүй байдалд өөрийнхөө амийг одоо золисон юм баатруу зөндөө байдаг. Энэ залуу үе маань харамсалтай нь энийг одоо сайн мэддэггүй. Тийм учраас одоо энэ сургуулийн насны хүүхдийн сургалтын хөтөлбөрт нь эх оронч хүмүүжил олох тийм эх орноо бахархах энэ баатруудаараа бахархах ийм одоо ажлуудыг бол бид нар манай Батлан амгалахын зүгээс санаачлал хийгээ явж байгаа. Энхийг дэмжих үйл ажиллагаанд зэвсэг түвшний Монгол улсын зэвсэг түвшний бие бүрэлдэхүүн өргөн дэлгэр их сайхан оролцдог. Сүүлийн жилүүдэд бүр одоо их сайхан үйл хэргэнд бидэнд сошиалаар тий ер нь ингээд телевиз радиогоор их төгж дэлгэрж үүнд нь одоо бид нар их бахархаж баярлал суудаг. Тэгэхээр та энэ үйл ажиллагааны тухай яриач. Тэгэхээр Монгол улс 2002 оноос хойш нэгдсэн үндэсний байгууллагын одоо энхис их болгох ажиллагаанд 2 цэргийн ажиллагч офицер илгээс. За энэс хойш 17 жилийн одоо хугацааг өнгөрүүлээд байна. За энэ бол бас баггүй урт хугацаа. Тэгээ бид нэр энэ 17 жилийн хугацаанд бол нэгдсэн үндэсний байгууллагын ажиллагаа, энхис их болгох ажиллагаа, за мөн олон улсын цэргийн ажиллагаанд ихсэн оролцоод баггүй хэмжээний туршлага сургамж одоо ингээ хоригдлуулсан ийм одоо амжилттай байна. Жишээ нь бид нар чи 2002 оноос өмнө цэргүүдээ анх ингэж явуулж байхдаа гадаадын одоо улс орнуудын зэвсэг түвшний сурагч багш нарыг урьж Монголд авчирчудаа тэд нэр хичээл заалгаж ингэж байдаг байсан бол гадаадын улс орнууд Монголын одоо Монгол цэргийн одоо туршлага сургамжаа сурья танах багшаа илгээе гэж хийгээд өмнө бид нэр суралцж байсан бол одоо тийм сургагч одоо ийм төлөвлөгөө орсон гэж хэлж болно. Энхий дэмжих ажиллагаа бол одоо зөвхөн Батлан амгалах зэвсэг түвшин гэхгүй нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн улсын хувьд одоо өөрийнхөө одоо олон улсын инх тайван аюулгүй байдалд одоо гишүүнийхээ хуваар одоо хувь нэмэр оруулж байгаа ийм үйл хэрэг байгаа. Одоо 2002 оноос хойш чинь бид нэр бараг 14-5 мянган цэргийн албаагч илгээсэн байна. Тэгэхээр одоо нэг цэргийн албаагч одоо жишээ нь би ихэд миний жишээн дээр авахад би одоо 6 удаа ажиллагаанд оролцсон. Тэгэхээр одоо 7, 8 магадгүй одоо 10 ч удаа ийм ажиллагаанд оролцсон юм цэргийн албаагчд одоо би боллоо. Тий. Таны хувьд тэгэхээр хэдэн оноос эхэлж яг энэ ажиллагаанд оролцож байсан бэ? За миний хувьд бол 2003 онд анх удаа тий. Дайны дараах сэргийн бос хүмүүнлэгийн ажиллагаанд одоо манайх цэргээ илгээж оролцуулсан байна. Энэ үед анх удаа явж байсан. Тэгээд ерөөсөө яг байлдааны ажиллагаа дөнгөж явагдаад дууссан тийм газар оронд анх удаа очиж байсан. Тэгээд яг залуу одоо дэслэх солтой тийм офицер байлаа. Тэгээд бид нар чи сургуульд байхдаа мэдээж одоо цэргийн дайн тулааны юм заалгасан. Тэгээд одоо тэр чинь жинхэнэ бод дээр нь турших юм уу? Тийм боломж бол Иракт одоо анх тэгж олж байна. Тэгээд дараад нь бол 2005 онд
Конгос нэгдсэн үндэсний байгууллагын энхий сухал ажиллагаанд одоо нэгдсэн үндэсний ажиллагчаар оролцож ирсэн. 6 одоо явсан гэхээр бол та одоо бүр яг энэ энхийг дэмжих үйл ажиллагаанд маш туршлагатай болсон гэж бол хэлэхэд болохоор байна. Явж байгаа ажиллагаа болго маань их өөр ажил хийж байсан л да. За эхний ажил бол хамгийн анх бол ажиллагааны офицерын туслахаар үргэлжлүүлсэн. Манай дарга бол Урандаа Баатар гэдэг одоо Урандаа султай юм дарга. За энэ үний туслахаар ажиллаж байлаа. Ажиллагааны офицер гэдэг нь нэлээд одоо яг ачаалт ихтэй өдөр тутмын ажлыг удирддаг ийм ажил байна. За тэгээд дараад нь цэргийн багт ажиллагааны офицероор өөрөө болоо дараад нь бие даагаад нэгдсэн үндэсний байгууллагын штабт ингээд штабын офицероор ингээд ажиглагч офицероор ингээд янз бүрийн ажил хийж ирсэн. Тэгээд бүх энэ одоо оролцсон ажиллагаа маань одоо надад бол туршлага сургамж үлдсэн байна. Өөрийнхөө хуримтлуулсан туршлага сургамжаа зэвсэг хүчнийхээ хөгжилд тийм ээ одоо оруулъя тийм ээ зарцуулъя одоо зориулъя гэж боддгийг өвний хувьд бол. Таны одоо сэтгэлд үлдсэн гэгээхэн сайхан дурсамж гэдэг юм уу тусалж дэмжиж ийсэн тэр ард олныг бас баярлуулж ийсэн тийм ямар үйл хэрэг байдаг вэ? Өнөөдөр та бас телевиз үзэгчтэй хэлж өгөөл. Энэ та бүхэн мэдэх бах Монгол улс бол гаднаас их тусламж авдаг тий. Бид нар манай гадаад үүрэг гүйцэтгэх зэргийн алба багшд маань тухайн одоо дайны хөлттэй иргэний дайны хөлт ингээд нэрвэгдчихсэн. Хоол ундгүй тэгээд одоо эм тариа дутагдaltaй өвчин зовлон гарцсан. Энэ одоо байлдааны ажиллагааны дараа энэ явагдаж байгаа ажиллагаанд оролцоод бол маш хүмүүлийн тусламж үзүүлдэг шүү дээ. Бид нар бол иргэн цэргийн харилцаа гэж ярьдаг. Одоо орон нутгийн тухайн ажиллагаа явуулж орон нутгийн иргэдэд одоо хандаж одоо тодорхой хэмжээний арга хэмжээнд явуулдаг. Жишээ нь одоо өмнө Судан улс байна тийм ээ. Өмнө Судан улс Монгол улсын мотуулагын батальон үүрэг гүйцэтгэж байгаа 850 хүнтэй. За энэ батальонууд маань 1 жилийн хугацаанд үүрэг гүйцэтгэж байгаа. Тухайн жилийн хугацаанд хүмүүнлэгийн ажлууд хийдэг. Жишээ нь одоо байлдааны ажиллагааны явцад сүүрсэн бүхэл бүтэн сургуулийг шинжилээд дээврээс нөхлөдөд бүх юмыг засаад шинжилээд тэгээд будаад за тэгээд тэр сургуулийн дотор тавигдж байгаа хичээлийн танхим хичээлийн ширээ сандал бүгдийг өөрсдөө манай Монгол цэргүүд өөрсдөө гараараа хийгээд инхдээ нөгөө нэг гарын доорх материал ашиглаж хийж байгаа. Энийг бол бас манай иргэд сайн мэддэг юм шиг байна. Энэ талаар бол мэдээлэл бол хомс байдаг юм шиг байна. Манай цэргүүд бол энийг хийж байгаа бол энэ цаана бол Монгол улсын нэр хүнд Монгол улсын Монгол хүний одоо нэрэл гараад байгаа юм тий. Бид нар бол маш хүмүүнлэгийн ажил хийдэг. Энхийг дэмжих үйл ажиллагаанд нэр төртөөр оролцохоос гадна бас хүмүүнлэгийн болоод нийгмийн тэр одоо иргэдэд тулгуурласан тэр үйл ажиллагаануудыг маш их зохион байгуулдаг гэж ойлгож болох нь байна шүү дээ. За. Ерөн зөвөр орчин цагийн залууст эх оронч үзэл тэр цэрэг эх оронч үзлийг бий болгохын тулд ер нь яг яах ёстой вэ? Өнөөдөр зүгээр залуусын тийм үзэл хандлага ямар төвшөнд байгаа болоо? Энэ цэрэг эх оронч хүмүүжлийг олох тийм ээ. Эх орноор бахарх үзлийг бүр хүүхдүүдийг бүр багаас нь ингээд суулгахын тулд сургалтын хөтөлбөрт нь өөрчлөлт оруулах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ энэ ажил бол хийгдэж явж байгаа. Нодон 2018 онд бас орсон. Боловсролын одоо яамтай хамтраад ингээд хийж байгаа. Тэгээд бид нар багаас нь хүүхдүүдээ ингээд энэ эх оронч хүмүүжлээ суулгаад улс болоход одоо үнэхээр цусаа урсгаж амиа зөөлж явсан энэ баатруудаа бүр багаас нь бүр чэйжлүүлдэг ч юм уу тийм. Ингээд явчих юм бол аяндаа манай залуучуудын энэ ухамсартанд төлөвшөөд ингээд явчих байхаа гэж бодож байна. Тэгтээ бол залуу одоогийн орчин үеийн залуучууд бол тодорхой хэмжээгээр их боломжийн тийм ойлголттой байгаа. Хөрөн хүмүүжлтэй байгаа гэж боддог. Бидний урилгыг хүлээн авч бас баярын өглөө манай студид цаадаж олон сонирхолтой сайхан ярилцлага өрнүүлсэн тань их баярлалаа. Таны цаашдын ажил үйлсэд их амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд энэ сайхан баярынхаа өдөр одоо 1939 оны халах голын дайн 1945 оны чөлөөлөх дайн одоо баруун хилдээ 49 онд явагдсан баруун хилийн тулгартад оролцож одоо Баатар гавьяа явуулсан эх орноо хамгаалж исэн Ахмад Ачид Монгол улсын баатрууд тэдний одоо ар гэр за зэвсэг түвшний генерал офицер за ахлагч байлдагч бүх ажилч албагч та бүхэндээ бүгдэнд нь одоо баярын мэнд хүргье. За баярлалаа. Өнөөдөр өглөө үзэгч та бүхнийг Батлан хамгаалах яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын ахлах мэрэгжилтэн дэд хурандаа инх бололтой уулзууллаа. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт бид олон сайхан хүүтэй өнөр өтгөн айлаас хийсэн сурвалжилгыг та бүхэнд хүргье.
Дөрвөн сайхан хүүтэй мянган буугийн гэр бүл өглөөг инээмсэглэлээр угтан өмнөх өдрийн үйл явдлаа хоорондоо ярилцсаар тус тусын ажилдаа гарцгаадаг. Их хотын тасралтгүй үргэлжлэх амьдралын хэмнэлийг гэр бүлийн халуун дулаан уур амьсгалаар зөвлөрүүлдэг залуу гэр бүл. 1997 онд тийм байна ах танилцчихсан. Тийм тэгээд манай наах захын найзууд байсан. Тийм тэгээд манай наацч болохоор бас надтай ойролцоо. Тэгэл бид ингээ үеийн нэг хөгтөөд ингээл хаяадаа уулзаад нийлээд ингээ явдаг. Бас тэр үеэс их танилцсан. Анхны хүүгээ би чинь 2001 онд гаргаж ирсэн. Тийм 18 настай байсан. Тийм манай нөхөрөд үнэхээр нэлхаас нахуулаад одоо ч гэсэн л миний арыг ажил төрөлтөө үед бол гэрээ маа сайн аваад явдаг. Тийм тэгэл хүүхдүүдээ шөнөөл би бас нөгөө нэг нуруу маань жоохон өвддөг. Бүр томьёо гизэн тахаас жоохон тийм өвдөлтөй болсон. Тэгэл тийм болохоор нөхөр тэгэл нуруу шүн босоод бүлэхэд нуруу хилээ суужаад түшээл суужаад энийг бол хүүхдээ өөрөө тэрэл ингээд бүгвэлээ суужаад тэгэхээр хандаа маш их баярлагдав. Гайхалтай. Том алга нүдэнд нь л анх нүдэн тусч таалагдсан да. Тэгэл танилцаал. Тэгэл юм таалагдсан да ер нь. Тэгээд төрснийхэн дараа тэгээд угааж бариагүй байсан болохоор бас ингээд нэг сонин нэг бас сайн цэвэрлээгүй юм шиг л. Бас их сонин тусаа сонин санагдаад их гайхах. Ер нь юм бол яаж их самбарч байсан доо ер нь. Манай том гад чинь манай ихч оюутан багтаа гаргасан. Тэгээд яалтч өвдөж ойлгохноос нөгөө хөөх тарах хүн байхгүй. Эхнэр маань өдөр юундаа явна. Хичээлдээ явна. Өдөр нь эхнэргээ байхгүй байгаар юу хүүгээ би хараад өдөөс хойш нь болохоор оройн бас нэг таксинд явдаг байсан. Тэгжэл явж байсан да. Тэгээд тэр болгонд шүн эхнэргээ яснаас хойш явал шүн таксинд явж ирээл бас тодорхой хэмжээнд хүүгээ авалцсан. 10 жилийн жаахан охин байхдаа л нэг насны ханаа олсон нь үнэхээр том бэлэг хэмээн өгүүлэх эхнэрийн харц цаанаал тогтов. Төвний хэлсэнчлэн гэр бүл гэдэг хамтдаа байж бүхнийг эхнээс нь бүтээж жаргал зовлон инээд гунгийг гар гараасаа атхан туулдаг учиртай. Сурах ёстой зүйлээ сураад хийх ёстой юм цаг тухайд нь хийгээд би бол тэгж дандаа сургадаг байхгүй юу? Хийх ёстой юм цаг тухайд нь хийж битээ хойшин тавьжээ. Тий. Хүнд битээ худлаар чадах юм бол чадна, чадахгүй юм бол чадахгүй хэлжээ. Хүний битээ хүлээлгэж чигээл ийм хөл юм биний хувьас л цагтгийн. Зөв хандлагатай байна гэдэг л хамгийн чухал байх гэж бодож байна. За би нийслэлийн төрийн тусламжийн төв ажилладаг жолооч мэрэгчлээ. Энэ чинь дамур зэрэгчүүд болохоор бас эх орныхоо бас АД гэдгийн талаа бас өөргүүлсэн чухал албанд байдаг гэж бас боддог. Урд нь ямар хөвгттэй гэж асуудаг юм байл. Тэгээд хоёр өөрсдөө мэдхөө ямар хөвгтэй хүсэж байгаа бол ингэдэггүй хөөгдөл хөөгд яах юм гээл тэгжсэн. Тэгээд хүү гэдэг гоё юм байлээ. Хэвээ гоё. Өглөөний мандах нарнаас өөрийн гэгээ ортол тасралтгүй 24 цаг ажиллахтан шантрах гэдгийг умартан эх орон мөн бусдын сайн сайхны төлөө яваадаа баярладаг гэрийн эзэн мянган буугийн инээмсэглэл цаанаал илэмсэг. Өөр хүүхэдтэй үлгэр дуурайлал болж хичээвэл бүх зүйл болдгоо гэдгийг харуулахын тулд жингээ хасах хуралдаанд оролцож 2 сарын хугацаанд 40 кг хасаж чадсан ааваараа хүүхдүүд нь ихэд бахархна. Ямар нэгэн асуудал гарангуут өөрөө санаа зовж байгаа байхгүй зүгээрээ минь нөхдөндөө явчих аав болгоно гэл. Тэгэл тэрэндээ явдаг, ирдэг, аав дандаа болгосон байдаг. Тэгэл их сайн аав. Мундаг хүн гэж боддог шүү дээ. Ер нь л өөрөө чадах чинээрээр л харж иг тусалж байгаа гэж бодож байгаа. Анх л тэгэл олон дэвтэй талж байгаа нөө жоохон байчихсан болохоор амар жоохон дург байсан. Тэгээд тамар тусам тэр болон олон гэж алга болж дүүнэртэй сайхан юм байна. Том болсон надад хэрэгтэй юм байна гэж бодсон. Ийм өрөнгөрөн дүүтэй маш их хэрэгтэй. 18 дор сургуулийн 7 би сурдаг. Ахын дайчин тийм аль болох юмыг бүтээн чадна гэсэн зам чанарт нь дуртай. 2 дүү ах аав ээжтэй хайртай шүү. Хайртай.
Аав ээжийн тусгал болсон хүүхдүүд бүгд их дүлгөөн зантай төдийгүй бие биедээ амин гэж жигдэх. Хөвгүүд дотроос гэрийнхнийхээ бахархал болсон том хүү нэм даваа, араас нь даган дуурайх дүү нартаа үргэлж зүвийг үлгэрлэн аав ээжийнхээ гарыг амрааж сэтгэлийг нь тогтоон ахын үргээ маш сайн биелүүлдэг нь дүү нарынхаа хичээлийн дөрөвд хувцсыг нь бэлдэж байгаагаас илхэн харагдаж байлаа. Би ч дэрэндээ бас их ажилтай байна л та. Тэгэл тэр хойгорох бүхэл зүйлийн маань ямар ч санаа зовох зүйлгүйгээр зохицуулж чаддаг байхгүй юу? Тэгэхээр маш хайртай, маш бархдаг. Тийм. Өөрт нь ерөөсөө хэлж үзээгүй. Эхнэрээ их барахж байна. Ийм сайхан дөрвөн сайхан хүү төрүүлж өгсөнд нь үнэхээр баярлж байна. Баярлж явдаг. За тэгээд хүүхдүүд маань одоо ингээд сайхан 90 сар бол үрж чадсан бас их баярлж байна. Сайхан байдаг. Тэгээд миний хамгийн баярлсан одоо хүүхдүүд одоо том маань одоо хөлбөмбөг тоглохдоо одоо Монголын хөлбөмбөгийн дээдлэгт хамгийн залуу гоолцсон тамирсан гэдэг рекордыг манай хүүхд одоогийн байдлаар эзэмшиж явж байгаа. Тэр эзэмшсэнд би маш тэр гоолыг хийх хамгийн азралтай хамгийн гоё мөч бас барахах мөч байсан да. 14-наас 8 сартаа та гоолдож ирсэн. Хүм заавалчгүй ундаг сурах хэрэггүй. Хамгийн гол нь хүн хөдөлмөрч байх хэрэгтэй. Ажилсаг байх хэрэгтэй. Нэг их хэсэг юм дуусах байх хэрэгтэй. Үнэнч байх хэрэгтэй, шудраг байх хэрэгтэй гэж загтагдаа хамгийн ихэлдэг. Би өөрөө ийм өвлөмдийн салбарт ажиллаад бас хүний жаргал зовлонтой их нүүр тулж явдаг. Тэр дундаас би бас нэг юм болсон хамт олуулангийн байлгах юмсан гэж бас боддог. Тэгээ бодоход бас нэг ойрын хугацаанд мах биш бас яг. Гэхдээ ер нь бол хөлгөөнд бас нэг 2 хүүхэд байна. Хүүхдүүд нь инээмсэглэж, баяр хөөртэй байвал эцэг эхийн нүдэнд оч гэлэлзэж, хорвоо ертөнц дэндүү жаргалтай мэт санагддаг. Мянган буугийнх ийм л жаргалтай гэр бүл. Ханийн түшиг ивэж, үрийн зулайг дөрвөнтөө үнэрлсэн танай гэр бүл үгийн буруугүй амьдарч, сэтгэлийн шаналлгүй хорвоог туулж, гунгийн сүудрээс холуур үнний мөрөнд ойрхон байхыг хүсэн ерөөй. Монгол цэргийн өдөрт зориулсан баярын тусгай дугаар үргэлжлэн хурж байна үзэгчдээ. Бид өнөөдрийнхөө дугаартаа олон сайхан зочдыг урьж ярилцлага бэлтгэсэн. За зэвсэгчний агаарын цэргийн командлалд 30 гаруй жил ажилласан. За өнөөдрийг хүртэл багшилж яваа. За нисдэг тэрэгний нисгэгч Хурандагийн торгон мөчийг та бүхэнтэй хуваалцахад бэлэн болсон байна. Цэргийн нисгэгчийн ажилтай манай сэтгүүлч Булгамаа танилцсан байна. Дэлгэрэнгүй ярилцлагыг хүлээн авна. Сайн бацхан үзэгчдээ бид бүхэн энэ өглөө хүндтэй зочин та бүхэндээ уулзуулж байна. Зэвсэг түвшний 337 дугаар ангийн захирагчийн нислэгийн 1-р орлогч, эскадрилийн захирагч Хурандаа Насангийн баясгалан энэ өглөө та бүхэндээ уулзуулж байна. Танд өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. Цэргийн нисгэгч гэдэг энэ нэрийг хизэнээс эхэлж өндөр төргөн ажиллах болсон талаар яриагаа эхлэе гэж бодож байна. Би хүүхднээс Монголд өнгөрсөн. 10 жилийн 14 дугаар сургууль төгссөн. 1980 он. Төгссөн жилээ би шууд цэвэрт яваад зэвсэгчний 337 тухайн үед 137 анги хийсэн. Тэр ангид МиГ-21 гэж сөрөөж онгоцны радиогийн механикаар цэргийн албыг хаасаа. Нисж байгаа, хөөрж байгаа, бууж байгаа онгоцыг хараад эр хүн болсных би нэг нисж болох юмсан гэсэн хүсэл сэтгэлдээ тийм хөдлөгдөж 1983 онд хуучнаар зүйл толгойд улсын бүрэн цотын нисхийн сургуульд элсэн суралцаж нисдэг тэрний нисгч гэсэн мэргэжлийг эзэмшээл өнөөдрийг хүртэл энэ мэргэжлээр ажиллаж байна да. Бид хоёрын ярилцлагыг харж байгаа залуучууд нисгэгч болохыг хүсэж байгаа хүүхдүүд байдаг бол тэр хүүхдүүд ямар шалгуурыг давсан хүн нисгэгч болох ёстой талаар та хэлж өгөөч.
За мэдээж нисэж болохын тулд хамгийн ихний ээлжинд эрүүл мэнд байх хэрэгтэй. Бие эрүүл байх хэрэгтэй. Дээрээс нь өөрөө их зөв хүн болж хүмүүжих хэрэгтэй. Төлөвшөлтэй байх хэрэгтэй. Дээрээс нь оюун ухааныг хөгжүүлэх одоо физик математикийн хичээл дээр бол арай түлхүү анхаарч одоо сүүлийн үед бол хэлний бэлтгэл бас их сайн байхгүй бол хуучин бол бид нар зөвхөн монгол хэл орос хэлээр явагдаад идэгсэн бол одоо англи хэл дээр заавалж бас шаардлагатай байгаа. Тийм учраас хэлнийхээ бэлтгэл юм дээр айгүй сайн анхаарч тэгэх юм бол одоо нисч болох боломж нь бол нээлттэй байгаа. Онгоцны жолоодлогыг гартаа авчихсан. Яг агаар дээр ингээд нисээ явж явах танд ямар сэтгэл, ямар бодол төрдөг вэ? Ер нь ягаад ч би мэрэгжил бүхэн сайхан. Хамгийн гол нь тэр хүн тэр мэрэгжилдээ эзэн байх ёстой гэж би их боддог. Энэ бол онгоцны гол удирдлага. Энэ үрж ингээд явж хахад ерөөсөө энэ гар хөдөлгөөс гадна энэ бүх хуруунууд чинь энэ конок метр дээр ингэж явж онгоцоо ингэж удирдах залж тэгж явж идэг. Би ингээд явж хахад магадгүй миний нэг хөдөлгөөрт гал гардаг ч юм уу, нэг хөдөлгөөрт эвдрэл янз бүрийн байдлаар хөдөлгөөр инглээ гэхэд би хаашаа дарж ямар талбай сонгох ёстой, би энэ эргэцээр явах ёстой, би эргээд зүүн тишээ эргэх ёстой, баруун тишээ эргэхдээ хаана надад буучих талбай байна гэдгийг одоо мөнхөд үргэлж одоо ингэж бодож ингэж харж сэтгэж тэр бүгдийг ингэж дандаа ингэ тооцоолж явж идэг. Нисгч нарын нислэгийн бэлтгэл гэдэг бол зүгээр би маргааш тийшээ ниснэ, тэдэн цаг явна, тийм курсээр тэдэн цаг дижнээ шатхуун зарцуулна гэж бэлтгэл хийхээс гадна хувийн бэлтгэл гэж байгт том ажил. Би маргааш нислэгтэй гэсэн бол би нислэгийнхаа бэлтгэлийг хийхээс гадна би өөрийнхөө биеийг бэлтгэх ёстой. Маш зөв хооллох ёстой, маш зөв амрах ёстой. Тэгжээж тэр нислэгийн бэлтгэл хангагдана. Хэдэн цаг ойролцоогоор ниссэн бол нууц швал? За би энэ бусад иргэний тээврийн нислэрийг одоо харьцангуйгаар цөөхөн цаг ниссэн. Яг тэгвэл би дийлэнх цагаа яг цэвэр байлгын онгоцсон дээр ниссэн. Ер нь миний ойролцоогоор одоо нислэгийн цаг 4000 орчим нислэгийн цагтай. Таны хувьд хамгийн сэтгэл уужуу тайван байх цаг хугацаанд хизээ байдаг юм бол? Хүмүүс бодохдоо нисгчл хамаг бүх юмыг хийх юм шиг байна. Яг цагаадлах юм бол энэ нисгчийн гол тулгуур нь бол манай энэ нисгэд ажилдаг бүх хүмүүсийн хөдөлмөрийн үр дүн л дээ. Өнөөдөр онгоцыг нисгэхийн тулд хичнээн жолооч, хичнээн харуул, хичнээн тогооч, хичнээн механик, хичнээн холбоочин ингээд ажиллаж яах юм бол энэ бүгдийг гаргаж ирэхэд маш хэцүү. Тэгээд нисгчүнд бол мэдээж хамгийн ойрхон сэтгэлд ойрхон байдаг улсууд нь инженер, техник, механикийн бүрэлдэхүүн байна. Би дараагаас үүрэг даалгавар аваад надыг гаргахад дарга үдэж өгөх үеж гардаг, үдэж өгөхгүй ч үе байдаг. Надыг хэн үдэж өгдөг? Инженер, техник, механикийн бүрэлдэхүүн маань үдээж зогсож яадаг. Шүн орой хизээч ирсэн инженер, техникийн бүрэлдэхүүн маань угтаа зогсож яадаг. Хамгийн сайхан юм нислэгэндээ явж бууж ирээл онгоцныхоо хөдөлгөөрийг унтраагаас нислэгийн хоолоймсыг татчаад угтаа зогсож байгаа инженер, техник, механикийн бүрэлдэхүүнтэй гар бариад уулзах шиг сайхан аз жаргал гэж байхгүй те. Монгол түмний хүндэтгэлийн их баяр наадмаар онгоцноос шүхэр булгаж төрийн далбайгаа та бүхэн мандуулдаг шүү дээ. Энэ бол бас төрийн далбай мандуулна гэдэг хүн болгонд бас тохиогоод авахгүй юм аз завшаа юм шиг хөндлөнгийн хүний нүдэнд бол харагддаг л да. Та бүгдийн хувьд харин ямар санагддаг юм бэ? Монгол үндэсний хамгийн том баяр ардын хувьсгалынхаа ойн баяруудаар олон удаа одоо төрийнхөө далбайг мандуулсан шүхэрчдийг бид нар хөх тэнгэрээс төв зингэлдэхийнхаа баяраа үзэж байгаа нийт ард түмнийхээ дунд одоо ингэж буулгана гэдэг бол үнэхээр бас бахархал. Энэ шүхрээр буух тийм амар биш. Тэр тусмаа тэр төрийн далбай мандуулж бууна гэдэг бол бүр ч тийм амар биш. Ер нь ингээд хүн ингээд их агаар салхитаад, ширүүн салхитаад алхаж байхад хувцас ингээд хийсэд ингэрээ задлаа тавьсан бол хийсэд авч хийсч гэдэг адилхан. Шүхэр бол бас тийм байдаг. Тэгээд тэр шүхрийг чинь ингээд буухад ингээд толийлгосон ингээд мандаж төрийн далбай гэдэг нь харагдаж байхад бол тэр туг үрчиргөө байх хэвээр. Тэхийн бол яг доор нь хүндрүүлэгч зүү. Тэр хүндрүүлэгч нь бас тодорхой хэмжээний нэлээд жинтэй гэж тэрнийг татнагаас нөгөө жохоо нэг 5 10 юм бол тэрнийг татахгүй. Гараа машины цонхоор ингээл гаргахад чинь тэр салхинд чинь
би яадаг үлээ те. Зүгээр гадаа шуургатай байх чинь бид нар алхахад л хувцас чинь салхинд хийсээ яадаг үлээ. Тэг чинь тэр том хүнд шүхрий чинь доороос дүүжлээд бууна гэдэг чинь бол хийх секунд бол доор нь хүндрүүлэгч юм. Хүндрүүлэгч нэг 5-10 хэлмэл бол юу ч биш штэ. Их л хүнд юм байхгүй бол нөгөө төрийн талбайч харагшаа ингээд хийсээд нэмрээд болдгоо. Монгол орныхоо үзэсгэлэнт байгалыг дээрээс харах боломж хүн болгонд бас тохиохгүй шүү дээ. Таны хувьд бас азтай юм да. Тэгэлгүй яг ер нь бол энэ нэстэг тэрний буйнд Монголынхоо газар нутгийн гайхамшигыг үнэхээр харсан, үзсэн, мэдэрсэн. Тэр би өөрөө жоохон зурх ийм авьяастай бол надад бол одоо маш олон мундаг гайхалтай зураг одоо миний оюун тархинд ингээд хадгалаастай байна. Тэгэхээр зэрэг би бол бодгийн штэ ягаад чи манай монголчууд чинь сүүлийн үед гадагшаа дутгшаа явж айгүй их амардаг. Уг нь бол санаагаар үлдэг бол Монголынхоо газар нутагт очиж амардаг бол одоо бидэрт хаанч байхгүй хизээш давтагшгүй тийм сайхан үзэсгэлэнтэй байгаль Монгол улсад л байна. Цаг наргуу юм шиг хизээд дуудахад бэлэн байх ёстой. Нөгөө талаараа их эрсдэлтэй, бахархалтай энэ ажил шүү дээ. Сайхан бахархмаар зүйлээр ерөөсө тасалтаагүй гэж хэлж болно. Ердийн нислэг би нэг агарт нэг 5 минут буугаад гараад ороод ирсэн ч надад тэр бол хамгийн их бахархал, хамгийн их одоо эр хүний одоо бахархаж одоо хөөрч ах хэвээр юм бол тэр байдаг гэсэн. Маш олон улстай хамтарсан хээрийн сургууль дадлага юм тэрэнд оролцож Монгол улсын зэвсэгчний нэрийг талхалж явснараа бахархаж явдаг. Өвчтөй, зовлонтой, осол аваарт орсон энэ улсуудыг эмнэлгийн бараадуулж энэ хүний амь насыг аварж яснараа бахархаж явдаг. Хэрвээ надыг хүндэлдэг бол миний мэргэжлийг, миний ажлыг ойлгох ёстой гэж би дотроо үздэг. Цэргийн нисгэгчийн үүрэг юу? Цэргийн нисгэгчийн үүрэг бэлэн байх. Эх орон шаардлага гарсан үед бэлэн байх. Эх орон шаардлага гарна гэхээр зэрэгэл заавалчгүй одоо хүмүүс бодохдоо хэн нэг нь одоо буу барайл хил даваал буудаал өнгөдөөл ирэхийг эх орон гэдэг. Эх орон гэдэг чинь өнөөдөр магадгүй эх оронд байгалийн гамшиг осол аваар юу гарна. Тэр үед би бэлэн байж байгаа. Тийм учраас бидний одоо хамгийн ихний хүлээдэг үүрэг бол утас унтрааж болохгүй. Ямар ч тохиолдолд утас унтрааж болохгүй. Ямар ч баяр ёслол байсан баярлж болно. Гэхдээ тэр баяраар шаардлагатай үед би бэлэн байх ёстой. Тэгэхээр зэрэг тэр баярлаар болоод бас яаж баярлах нь бол ойлгомжтой тийм ээ. Тиймэрхүү л байдалтай үүрэг хүсдэг. Тэрэндээ бид нар ерөөсөө харамсдаггүй. Энэ бол бидний одоо хүлээсэн үүрэг. Байнгын бэлэн байдлыг хангах чадварлаг боловсон хүчнийг бэлтгэхийн тулд зэвсэг түвшний харьяа анги байгууллагууд бэлтгэл сургуультай хэрхэн яаж хийдэг юм бэ? Краснодар, Сизран, Воронеж гэсэн хотуудад хүмүүсээ бэлтгэдэг. За ирснийхэн дараа нь хүмүүсээ бэлдээд төгсөөд хүрээд ирснийхэн дараа бид эндээ бас давхар сургалт явуулж газрын бэлтгэл хийж орчинтойгоо танилцах нислэг, онгоцтойгоо танилцах нислэгийг хийж зөөж энэ нислэгийг явуулдаг. За энэ бүгдийн сургууль дадлагыг хийхин тулд бид нар нэгдсэн сургууль бэлтгэлийн төлөвлөгөөний дагуу сургуулийнхаа төлөвлөгөөг гаргаад агарын цэргийн командл зэвсэгчний жанжиж тавын дараа батлуулаад энэ батлагдсан төлөвлөгөөн дээр үндэслэж сургуультаа явуулдаг. Хуг нисэж хахад нислэгийн ур чадвар төвшнгөөс нь шалтгаалж нислэгээ төлөвлөж явуулдаг. Дээрээс нь жилдээ нэг удаа Оросын холбооны улсад очиж битүү кабинет дадлага нислэгийг давхар явуулж одоо энүүгээрээ баталгааж хүн тээвэрлэх хэрэг нь баталгаажиж явж байдаг. Эх орныхоо газар нутаг онцлогтой тохирсон сургууль дадлагыг хийхэд одоо бидний гол зорилго оршиж байгаа. Яг энд дадлага сургууль тэгээд энэ орчинд бэлтгэгдээд гарахад бодит байдал дээр яг энэ цэргийн командлыг аваад тэнгэрт нисгэд, агаар дээр нисгэд яг энэ хэр зөрүү ялгаа гарах бол? Ер нь бол нислэгийн бэлтгэлийг газарт хийдэг. Тэгээд газарт нислэгийн бэлтгэлийг танхимд хийх нэг ондоо. Яг үүрэг даалгавар биелүүлээд агаард гарах бас нэг ондоо. Магадгүй тэр өдөр агаар ус ямар байх вэ? Тийм ээ, агаар ус ямар байх вэ? Тэрнээс гол шалтгаална. Тийм болохоор зэрэг энэ бэлтгэлийн хооронд
тэр бүх юмд л бэлэн байхаар өнөөдөр магадгүй би агаар сайхан бай нартай байна гэ гараа авчдаг. Тэгээ ялангуяа манай Монгол шиг ийм эрсдэс уур амьсгалтай газар бол одоо нисч бол нэг бодлын их олон мэрэгжлийг одоо эзэмшсэн хүн байдаг байхгүй. Одоо онгоцон дээр чинь дэлхийн өмнөх бэлтгэлийг хийхэд захилгаан тоноглын техник байна. Радио тоноглын техник байна, хөдөлгүүрийн техник байна, зэвсгийн техник байна, тийм ээ. Тэгэхэд бол нисч бол яг энэ бүх мэрэгжлүүдээс бас бүгдээрэнгээс нь бас тодорхой хэмжээний мэдлэгтэй тэр онгоцон дээр байгаа тэр тоног төхөөрөмжийг ашиглаж чаддаг, тэрнийг хэрэгжилж чаддаг тийм л байх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг тэр бүх мэрэгжлийг одоо бас өөрийнхөө хэмжээндээ бичсэн судалсан чаддаг байхыг л шаарддаг. Бидний чинь сурж байхад манай багш нар чинь цаашлуулаад гэдэг л та энэ онгоцыг жолоодохын тулд та нэг эмэгтэй хүнтэй танилцах гэж бол тэр хүнтэй маш ийдэг боловсон харьцчихэд тэр хүнтэй харьцна. Тэгвэл та энэ онгоцыг жолоодох гэж бол тэр эмэгтэй хүнтэй харьцдагаас илүү ийдэг байж энэ онгоцыг жолоодно. Та энэ онгоцтой хэдий ч нэ хатуу харгас андна, та төдий ч нэ хатуу харгас одоо шийтгэл хүлээнэ гэж тэгдэг байсан. Тэр бол яхаар байх газар нь ерөөсө хоёрхан газар. Та нэг бол номын санд байна, нэг бол биеийн дэмэрийн зал. Үнэсэж танд тэр бар, ресторан, гадуур тэмдэг гэж байдгүй. Та 3 сурах ёсгүй. 3 сурах ёсгүй. Та 4 юм уу 5 сурах ёстой. Бүр байг гэхэд 4 сурах ёстой. Яагаад тэгж юм гэхээр зэрэг би газар дээр 4 юм уу 5 мэдчихэж байгаа тохиолдолд онгоцны гавьянд ороод нөгөө олон хянах самбар, нөгөө олон төмблөөр инүүний чи харахаараа зэрэг нэг шат буураа авчдаг чи мэдлэг нь. Тэгэл ер нь бол бүгдийг ингэж өөрийн болгож ээж агаарт явж байгаа тохиолдолд би ямар үйлдэл хийхээр бол яг тэр. Одоо чиглүүлэх станц гэдэг чинь би энэ дээр ингээд явах чинь хонхрын өрөөстэй. Энэ дээр чинь буян тухайгийн чиглүүлэх станцыг тавих чинь. Энүүгээр ингэ тохируулж тааруул. Онгоцны мотор аслаа дахиад нэг төвшин боордог. 3 дугуй газараас хөндөрөө явлаа. Дахиад нэг шат уурахаар тэр 3 мэдчээс өндөрч үлддэг юм л дээ. Хэрэг онц мэдчээсэн бол танд нэг 3 юм уу 2-ын дайны юм үлдэнэ. 2 авахд бас тодорхой хэмжээний юм мэдчихэж 2 авна шүү. Огт юм мэддэг үнд 0 гэдэг дүнд тавьд ингэж л бидрийг хүмүүжүүлж сургасан да. Хамгийн тийм сонин тохиолдлоор нисжсэн сонин бас хүнд хэцүү даалгаврыг биелүүлжсэн энэ үеэсээ та иргэнэг дурсаач. 30 гаруй жил нисчээд тэгээд мэдээж тэр бүгдийг ярих юм бол маш олон юм биелдээ. Өөр цэргийн нисч гэдэг бол бусад нисч нараас бас арай бас нэг онцлогтой байдаг. За бид бүгд өнөөдөр төрийн бүхэл нислэгэнд явж байна. Төрийн 3 өндөрлөгт явна. Төрийн 3 өндөрлөгтөө дүүцгүүц гадаад дотоодын зочид төлөөлөгч нарт явж байна. Дээрэс нь цэрэг цагдаа онцгой бүхэл юмд одоо манай цэргийн нисэг явдаг. Магадгүй цэргийн нисгчнэрийн одоо өмнөд явж байгаа зорилт нь тулгарч байгаа үр даалгавар нь ч гэсэн арай онцлог учраас бид нар бол их олон одоо хүнд өмнө явж ирсэн. Хамгийн сүүлд гэдэг чинь энэ заамарт алтны уурхай хан орснаас маш олон техник хүн осолцсон. Тэр усуудыг аваад явах үүрэг өгөхөд заамар өөрөө аэродромгүй тэгээд явуулсан. Ер нь нисхийн дөрмөндөө бол нислэгийг өдөр шөнө гэж алгадаг. Шөнийн нислэг хизээ эхэлдэг вэ гэхээр зэрэг нар жаргаснаас хойш нар мандтал одоо шөнийн нислэг гэдэг. Аэродромгүй газар бол шөнийн нислэгийг орхилсан байдаг. Бид бол цэргийн нисгч онцлогоос шалтгаалж бол тэр үед нислэгийг үйлдсэн. Тэгэхээр аэродромгүй учраас цаад газартайгаа холбоо тогтоож байгаа машинаар гэрэлтүүл тэгшин шиг газар гэрэл тусгаж аваарай гэж холбоо барьж байгаа. Эндээс аварч нарыг үндэсний аврах бригадын аварч нарыг аваад налахын уул уурхай аврах бригадаас бүртгүүтэйгээл очиж аврах ажиллагааг эхлүүлж ирсэн. Тэгээ яг энэ онгоц маш буянтай би бол боддгийг. Нэг тийм зэвсэгчин Монгол улсыгаа батлан хамгаалж байгаа. Хоёр энэ Монголын ард түмэн иргэдийн одоо аюулгүй байдал, иргэдийн одоо инхийг төлөө маш олон үйлс бүтээсэн л дээ. Төмөрдөл явж илэн. Хилийн цэргийнхэн чинь бол одоо харьцангуйгаар алслалтмал бүсэд амьдардаг, ажилдаг. Тэнд одоо бас л эмэгтэй хүн төрхийн хүндрэл боллоо гэдэгт бид нар бас эндээс яваад шөнөөр тэр үнийг имлэг бараадуулж ирсэн. Олон сайхан буянтай ажлыг хийж гүйцэтгэж ирсэн. Ийм л сайхан надаа миний одоо онгоц бол.
нислэгийн сургуулийг олон одоо шавнарыг бас бэлтгэж хийж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаараа та шавнараа ер нь ямар боловсон өвчин болгож гаргахыг зорилт болгон ажиллаж байна? За би ерөөдөө Mi8, Mi171, Mi24 төрлийн нислэг төрнүүдээр багш нисгчийг 1991 оноос хойш хийж эхэлсэн. За одоо бол бас овоо хэдэн олон шавнартай. Ер нь тэгээ шавнарыгаа би юу гэж бодож байна гэхээр зэрэг хамгийн гол нь их сайхан тийм хүн чанартай байх хэрэгтэй. Хүн чанартай байх хэрэгтэй. Дээрээс нь өөрийнхөө онгоцон дээр үйлчилж байгаа тэр хідэн жолооч, механик, техник холбооч юу гэдэг энэ улсуудаа маш сайн хүндэлж явах хэрэгтэй. Дээрээс өссөн үүрэг даалгаврыг өдөр шөнө гэж ялахгүйгээр, цаг агаарын сайн муу гэж ялахгүйгээр ямар ч тохиолдолд үүргийг 100% биелүүлдэг ийм л нисгчийг бэлтгэх юмсан гэж би хичээдэг. Одоо би мэдээж айрамд би баг 40 жил шахуу алба хаах гэж байна. 30 гаруй жил нислээ. Тэгэхээр зэрэг удахгүй мэдээж би гавьяаныхаа амралтанд гарлаа гэхэд миний онгоц надыг дагаад гавьяаны амралтанд гарахгүй. Миний онгоц эзэнтэй хоцрох ёстой. Тэр эзэд нь ямар ч тохиолдолд энэ онгоцныхоо эзэн байж чадах ийм л шавнарыг бэлтгэхийг гол зорилгоо болгож явж байна да. Таны ойр тойронд магадгүй хүүхдүүдээс чинь таны мэрэгжлийг өвлөж авч байгаа, ажиллаж байгаа хүн байгаа болов? Бага. Ер нь бол би бодохдоо хүүхдүүд өсөөж том болтлоо дандаа аав ээжийнхээ ойрхон байж аав ээжтэйгээ хамт байдаг. Тийм учраас олон хүүхдүүд аав ээжийнхээ мэрэгжлийг ингэж дуурайсан, өвлсөн тийм асуудлууд байдаг баг. Би ингээл харж байхад олон монтон барилгачид, зурагчид юу л хэдий юу ингээд хүүхдүүд нь удам дагсан байна. Түүнтэй адилхан би 3 хүүхэдтэй. 2 банд 1 охинтой. Том банд маань 2011 онд Оросын холбооны улсын Краснодар хотод Су 27 онгоцны нисгч мэргэжлэр төгсөж ирсэн. Ингээд 2018 онд Оросын холбооны улсын Гагарны академиг төгсөж ирээд одоо зэвсэгчний жанжин штабын агаарын цэргийн командалд ажиллаж байна. Бахархалтай зүйл гэх юм бол зэвсэг түвшний салбарт ажиллаж байгаа албан хаагчид, ажилтны цэрэг хинч байлаа гэсэн бүх зүйл яг ёс журмын дагуу дихтэй, жаягтай, заавал за, үгүй бол үгүй гэсэн ёс журмын дагуу явдаг. Яг үүний тухайд магадгүй одоо хүмүүжлэн бас энэ цэргүүдийн зэвсэг түвшний салбарт ажиллаж байгаа хүмүүсийн энэ ёс журам хүмүүжлийн талаар та өөрийнхөө үзэл бодлыг хэлээч. Тийм ээ, яг үнэ. Яхахгүй бид нар чинь одоо цэргийн улсууд цэргийнхаа дүрмэндээ захирагд. Цэргийн дүрм чинь ингээл бидний хийх үйлдэлийг бүгдийг заагаад өгч гисэн. Даргын хэлсэн үгийг ойлгосон бол ойлгосон мэдлээ тэр өөрөг үйл гаргасан бол мэдлээ гүйцэтгээгээ явдаг. Тэгээ тэр цэргийн дүрмэн дээр чинь та айрамд 1 жил алба хааж гэнэ үү? Та 10 жил 20 жил алба хааж гэнэ үү? Тэр хамаагүй. Тэр дүрм бүх л улсууд тэр дүрм захирагдах хэрэгтэй. Тийм болохоор зэрэг бидний ажил үүрэг биелүүлэх одоо боломж бол маш амархан, маш энгийн, илүү дутуу тайлбар тавихгүй даргын өгсөн үүргийг тэр хүн үүрэг өгсөн л бол тэрнийг хамгийн гол нь ойлгосноо мэдээл тэрнийг биелүүлэхийн тулд тэр өөр хүнд, хувь хүнд ямар хүч болцоо боломж авяас чадвар байна тэрийг л одоо зарцуулах тийм л зорилготой үүрэгтэй л ажилладаг. Баярын тусгай хөтөлбөрт ирж ярилцлага өгсөн энэ хүндтэй сайхан мэрэгжлийнхаа эзэн байж чадсан танд бас нэн төрөнд баяр хүргэе. Тэгээ таны цаашдын ажил үйлсэд их амжилтыг хүсье. За маш их баярлалаа. Би ч гэсэн энэ боломжийг ашиглаад үе алба хааж ирсэн бүх нисгийнхаа бүрэлдэхүүнд баярын мэнд хүргэе. Одоо алба хааж байгаа мөр цэснэгт бүх хүмүүстэй цэргийн баярын мэндийг хүргэе. Одоо нисэх гэдэг энэ сайхан мэргэжилтэй амь амьдралаа олсон бүх залуучуудаа тэнгэрийн цэлмэг, суултан зөөлөн, хөөрөлтийн тоо, суултын тоотой үргэлж мөнх тэнцүү байхыг хүсэн өрөөгөөд сайхан баярлаарай гэд баярын мэнд хүргье. За баярлалаа танд. Монголын үндэсний олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөр баярын тусгай дугаараа та бүхэнд хүргэлээ. Өнөөдрийн хүндтэй зочноор зэвсэг түвшний 337 дугаар ангийн захирагчийн нислэг эрхэлсэн 1-р орлогч эскадрилийн захирагч Хурандаа Насангийн баясгалан оролцлоо. Өглөө хөтөлбөрөө үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ.
Хардаг нүд гимэн цавчхийг мартаж өмөрсөн, хальтаг ам гимэн үххийг мартаж өнгөрсөн. Нутаг ан өгснөөс үхсэн дээрэ гэж цусан буцалсан номын хөвч ах тайлтны үр садыг Монгол гэдгийг. Баярлалаа үзэгчдээ. Дэлхийн дахинд өрнөж байгаа мэдээллийн 2 дахь хэсгийг хүрэхэд бэлэн болсон байна. Сэтгүүлч Ботоо ажиллаж байна. За энэ хэсгийн мэдээллүүдийг онцолж байна. За нэгэнтээ Пруссийн хаан 1-р Фредерик Вильгельм хэлэхдээ дайн бол дайнаар, за харин хоол цагаар гэж хэлсэн байдаг. За яг энэ үгтэй холбогдуулан дараагийн мэдээлэлээ хүргэх гэж байна. За энэ бол дэлхийн томоохон улс орнууд өөрсдийн цэрэг армийн хүчийг хэрхэн хоололдог, за мөн хоолны дэглэлтийн талаар хүрэхээр бэлтгэж байна. 50-ийн цагт ч гэсэн за үргэлжийн бэлтгэлтэй байдгаас гадна за тухайн улс орон ард түмнийхэн тусгаар тогтнол амар амгалан байдлын төлөө одоо байнгын бэлтгэлтэй байдаг цэрэг ирсийг за өдөр болгон хооллож байх нь чухал талаар мэдээлэл нийтлэгдсэн. За энэ дундаа за дэлхийн хамгийн томоохон гэж нэрлэгддэг армиудын хооллолтын хэв маягийг энэ хэсэгтээ бас дурдахыг хүссэн юм. За ингээд дэлхийн томоохон улс орнуудын цэрэг за цаашлаад цэргийн хүчийн хооллолтын талаар мэдээллийн дэлгэрэнгүй хүргье. За нэгдүгээрт Израилийн арми. Хэдийгээр Израилийн армид албан хааж байгаа офицер болон жирийн байлдагчид өөр өөрийн зоогийн газар хоолдогч цэсэн огт ялгардаггүй. Харин нисгэгч тэнгисийн цэргүүд шумбагчдын хоол нь өөр. Учир нь тэдэнд тусгайлан арай илүү илчлэгтэй хоол бэлддэг байна. Энд цагаан хоолтнуудыг ч анхаарлын гат нь орхидоггүй. Тэдэн зориулан мөн л уургаар баялаг ургамлын гаралтай хоолны цэс гаргадаг. Израильчууд хүнсээ нөөшөлдөг бөгөөд бүх агуулгууд махны болон сүүн бүтээгдэхүүний гэсэн хэсгүүдэд хуваагддаг. Өглөөний цайнд ихэвчлэн омлет, йогурт, салат, кофе өгдөг.
За ташрамд өгүүлэхэд хоолны эрүүл ах буй ач тусыг онцгойлон авч үзэж дан шин эрүүл бүтээгдэхүүн ашигладаг. Өдийн цайнд махан хоол болон мэдээж цагаан хоолнуудад зориулсан цэснээс санал болгодог. Хоолндоо ихэвчлэн үхэр олон дахианы мах хэрэглэдэг бөгөөд төрөл бүрийн хажраас сонгох боломжтой. Мөн жимсхэн хүнсний ногооны шинэхэн шахсан шүүснүүдээс дураараа ууж болдгийм. Сүүлийн жилүүдэд Израилийн армийн санхүүжилт 5 дахин нэмэгдээд байгаа. За гэхдээ армид ажиллаж байгаа тоогооч нарыг цөөлж томоохон компаниудыг гэрээ хийснээр хоолны цэсэнд төрөл бүрийн сонголт бий болгосон. Нутаг дэвсгэрийн бага хэмжээнээс болоод хээрийн галтайгаа ажилуулах нь ашиггүй байсан учраас тусгай ажиллагааны үед цэргүүдийг хатааж нөөшөлсөн хүнсээр хангах болжээ. Үүний дараагийн нэрлэх арим бол инэтхэхийн арим. Харамсалтай нь инэтхэхт цэцэглэж байгаа авилга, хийл хавхуулаас болоод олон яс үндэстнээс бүрдсэн тус улсын армийн байдал хүн дээр тус болсон гэж хэлж болох юм. Цэргүүдэд хугацаанд дуусч муудсан бүтээгдэхүүнээр хийсэн хоол өгсөн тохиолдол чинь нэг бус удаа бүртгэгдэж гарч байсан. За энэтхэд цэргүүдийн хоолны цэс илүү дутуу юмгүй тун даруухан гэж хэлж болно. Өглөөний цайнд том гамбар, халуун цайтай болгодог бөгөөд зарим өглөө цэргүүдэд хулуу өгдөг. Харин үдэд гамбар, рагу, бандуу ташвал дахиан махан хоол өгдөг. Оройн хоолны хувьд гойд зүйл байхгүй. Өдийн хоолтой ерөнхийдөө төстэй тухай дурдсан байна. 3 дугаарт өмнөд Солонгосын армийг дурдъя. За Израилийн армийн нэгэн адил дарга цэргүүдийн бие бүрэлдэхүүнд нэгэн ижилцээс үйлчилдэг. Гэхдээ цэрэг нь дарга нь одоо хамтдаа нэг зоогийн газарт ордгоор онцлогтой. Офицеруудад үзүүлэх цорын ганц давуу эрх бол дугаарлалгүй үйлчлүүлэх явдал байдаг. Өмнө нь Солонгосын армийн хоолны цэсэнд заавал будаа, шүл, төрөл бүрийн хажир ордог байсан. За ингэхдээ хоолны төрлүүд өөр байх бөгөөд загас заримдаа Европ хоолорж үйлчилдэг байна. Армийн галт тогооны үйлчилгээ жирийн иргэдийн зоогийн газрын зарчмаар явагддаг. Цэрэг болон офицерууд гартаа хоолны тавир барин тухайн хоолыг хариуцж байгаа тооч нарын нүревч будаа, шүл, зэрэгээ өөрсдийнхөө порцлуулж авдаг. Харин хачраа өөртөө сонгох хэрэгтэй байна. За 4 дугаар Францын арми. Францын армийн дайчдыг хансгалдаг гэж хэлэхэд болно. Учир нь цэрэг офицеруудад санал болгож байгаа хоолны цэс маш олон төрөлтэй. Гагцхүү жирийн байлдагч болон офицерууд удирдах бүрэлдэхүүний хоолны цэс ялгардаг юм. Тодорхойлбол жирийн цэргийн хоолны зардлыг төрөөс бүрэн даадаг бол дарга удирдлагууд тодорхой хэмжээний мөнгийг идэж байгаа хоолндоо сууддаг. Жирийн цэргийн хоолны цэсэнд дараах хоол багтдаг. За зуушинд илгэний нухаш, луврам, чалсан, хүрэн манжигийн салаад, навчны хоолнд оливын тостой хүүтэн загас бүртгэв. Харин 2 дугаар хоолны сонголтоор фасолын сүмстэйс үхрийн мах, төмөстэй шарсан дахианы мах, будааны хачиртай гахаа мах, десерт нь жимс эсвэл үзэлзэгний уус өгдөг. Мөн эдгээр дээр нэмээд бяцлаг эрдэс болон хийж үлсэн өстэй сонголтч байдаг. За офицеруудын хоолны цэс арай ариун сонголттой гэж хэлж болох юм. Тийм ч учраас бас нэмэлт төлбөр шаарддаг байх та. За үүнээс гадна хатааж нөөшөлсөн хүнсний нэр төрөл нь бусад орны цэрэг армийнхны атаархлыг төрүүлнэ гэж хэлж болох тансаг байдаг бөгөөд зас өнгөн сонголттой. Жишээ нь зууштай үхрийн мах шоштой зайдас үрж жижиглсэн ногоотой шүл, тунаа загастай лаазас нөөш, шоколад, жимсний чанамал, кофе, жигэнсэн хатаасан чихэр, элсэн чихэр гэх мэт маш олон төрлийн сонголттой байдаг юм. Үүний дараа Америкийн нэгдсэн улсын армийг онцлие. Америкийн нэгдсэн улс аримд алба хааж байгаа цэрэг дайчдынхаа хоол хүнсний асуудалд онцгойлон анхаардаг. Нэг жишээ бол цэргийн хангамжийн судалгааны төв юм. Америк цэргүүд офицеруудтайгаа нэг зоогийн газар нэг зэсээр үйлчлүүлдэг. Цэргийн галт тогооны хоолны зэс маш өргөн сонголттой. Энэ нь гэхдээ цэргүүдэд анхаарал тавьж байгаа хэрэг биш. Учир нь Америкийн зэвсэгт хүчний игнэнд дэлхийн бараг бүх үндэстэн ястан шашин шүтлэг, арьс өнгийн хүмүүс цуглардаг байна. Тиймээс цэргийн тоогооч нарт мусульман шашинтнуудад зориулсан халаал, нөөшийн, цагаан хоолтны гэх мэт цэсний дагуу бэлтгэх үүрэг даалгавар очдог. Сүүлийн үед Америкийн нэгдсэн улсын аримд алба хаагчид тус улсад тренд болж байгаа эрүүл хоолтын аян дүртөөд байгаа. Тиймээс ч цэс бүрт тухайн хоолнд агуулгадж байгаа илчилгээний хэмжээг тодорхой зааж өгсөн байдаг. Өглөөний цайнд ерөнхийдөө шүүс, шинэхэн ногоо омлет, бүхэл бүрийн талх, гахаан утсан мах, нарийн бов зэрэгс бүрддэг. Өдийн цай болон оройн хоол нь 2 шүл өөх тос багтааж хангалттай илчлэгтэй 2-4 үндсэн хоол, зууш, ногоо, за багадаа 4 төрлийн десертнээс сонголттой байдаг байна. За үзэгчтэй охинд улс орны одоо цэргүүдийн хэрэгэлдэг хоол хүнсний тухай мэдээлэл хүргэлээ. За дараагийн мэдээлэл. За дараагийн мэдээ бол дэлхийн шилдэг цэргийн сургуулийн талаар мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол цэрэг зэвсгийн хөгжлөөрөө дэлхийд тэргүүлдэг улс гүрнүүд мэдээж хамгийн одоо их цаг хугацаа болоод анхаарлыг бол батлан хамгаалахын одоо салбартаа тавьдаг гэж хэлж болох юм. За яг л энэ сургуулиудаас бол шилдэг офицерууд, за тэргүүлэх цэргийн албан хаагчид төрөн гардаг юм. Хамгийн ихэнд хүргэх сургууль бол Их Британи улсын за байлдааны сургуулийн төв. За эдний дэглэлт бол маш өвөрмөц гэж хэлж болно. Олон улсын зэвсэгт хүчний анги салбаруудад бол Их Британи яг л энэ сургуулийнхын дэг заягийг бол өөрсдийнхөө сургуулиудад үлгэр жишээ байдлаар авч хэрэгжүүлдэг гэдэг нь бол маш сонирхолтой.
Тус улсын зэвсэгт хүчин салбар бүрт офицер бэлтгэх 4 академитай. Тэдгээр нь Sandhurst дэх эзэн хааны батлан хамгаалах академи буюу Royal Military Academy Sandhurst. За мөн байлдааны сургуулийн төв буюу Тэнгисийн цэргийн сургууль, Британий эзэн хааны усан цэргийн коллеж буюу Britannia Royal Naval College, за Cranwell дэх эзэн хааны агаарын хүчний коллеж буюу Royal Air Force College Cranwell нэрм. За энэ дундаас хамгийн алдартай бөгөөд хатуу ширээн дэглэмтэй харин байлдааны сургуулийн төв. Английн Limestone-д байрлах энэхүү сургуульд цэргийн албан хаагчид болон эрхэм дээдсийн Тэнгисийн цэргийн корпуст орох зорилготой офицерууд сургуульд хийдэг. Албан ёсоор 1939 онд байгуулагдсан гэдэг боловч 1964 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Шалгуулагчид эхлээд маш хатуу хааны Тэнгисийн цэргийн бэлтгэл хичээлийг амжилттай давж байж эрчимтэй байлдааны сургуультанд хамрагдахад бие бялтрын болон сэтгэл санааны хувьд тэнцэнд тооцогддог байна. Тэнцэн офицерууд болон цэргүүд харин НАТОгийн гишүүн орнуудад дотор хамгийн уртад тооцогдох буюу за цэргүүдэд 32-7 хоног, офицеруудад 15 сар за явган цэргийн сургуультад оролцдог. Төгсөгчдөд ямар нэгэн харин зэрэг олгодоггүй. Эзэн хааны Тэнгисийн цэргийн корпусын офицер хэмээх хүндтэй албан тушаалыг илтгэх ногоон берет малгай гардуулж өгдөг байна. Сургуулийн төв дээрх амьдрал маш хатуу. Сонсогчдод задгаа хуаранд байлаж, дээд зэргийн биеийн хүч, ур чадвар, төсвөр төвчээр шаардсан бэлтгэлүүдийг хийдэг. Энэ бүхний үр дүнд Британий Тэнгисийн цэрэгт алба хаагчид гайхалтай бэлтгэгдсэн өөр хаанч ховрхон тохиох ур чадвартай, урам зоригтой ирчүүд болон төлөвшдөг байна. Дараа нь харин Египтийн батлан хамгаалахын академиг хөтөлж байна. Сүүлийн үед олон улсын тавцанд Египт улсын батлан хамгаалах салбар голлох анхаарлыг татж байгаа шүү дээ. 1811 онд Каир хотод байгуулагдсан тус улсын батлан хамгаалахын академи нь Хойд Африк ойрогт орнд дэх хамгийн эртний болоод хамгийн алдартай цэргийн сургууль тооцогддог. Сонирхолтой нь 1936 он хүртэл зөвхөн нийгмийн дээд давхаргын тус академид элсэн орох боломжтой байсан. Төгсөгчид офицер цолтойгоор Египтийн армид шууд ордог. Мөн Египтийн зэвсэгт хүчний бусад салбаруудад хүчин зүтгэх офицеруудыг бэлтгэдэг. Арабын бусад орнуудаас ялгаатай нь тус академид эмэгтэйчүүд сурч болохоос гадна сургуулийн чанар, тоног төхөөрөмж, зэрэг нь барууны хөгжингүй орнуудаас дутхааргүй. Сонсогчид бакалаврын зэрэгтээ төгсөх бөгөөд сургуулийн хөтөлбөр анхан шатны цэргийн эрдмээс эхлээд мэдээллийн технологи хүртэл маш өргөн хүрээг хамардаг. Суралцах хугацаа нь байлдааны стратеги зохиох, за шүүхрээр буух гэх мэт цэргийн өндөр түвшний сургуулиуд хамаардаг байна. Египтийн нийгмийн дунд болон доод давхаргын гаралтай хүмүүс улс төрийн томоохон статус өндөр албан тушаал эрх мэдэлд очиход хамгийн боломжтой салбар бол улсын цэрэг арим зэвсэгт хүчин байдгийг хэлэх хэрэгтэй болов. За үүний хамгийн тод жишээ бол Египтийн ерөнхийлөгч асан Анвар Садат байна. За ядуухан гэр бүлээс гаралтай байсан ч гэсэн улсынхаа батлан хамгаалахын академид элсэн суралцсанаар Египтийн төрийн хамгийн дээд албан тушаалд очих замаа зассан гэж үздэг юм. Хамгийн сүүлд нэрлэх дэлхийн хамгийн шилдэг 10 цэргийн сургуулийн нэгт тооцогддог сургууль бол Сан Сирийн тусгай цэргийн сургууль. 1803 онд Наполеон Бонапартийн байгуулсан Сан Сирийн тусгай сургууль нь Францад өндөр түвшинд бэлтгэгдсэн чадварлаг цэргийн удирдагч нарыг төрүүлэн гаргах нэр төртэй албыг гүйцэтгэсээр байна. Британи мужид байрлах тус сургууль нь Францын батлан хамгаалахын тэргүүлэх академи гэж тооцогддог. Тиймдээч ялагчдыг л сургана гэсэн урайтай байдаг юм. За тус сургуульд бакалаврын хөтөлбөр байхгүй, харин урлагийн болон шинжлэх ухааны магистрийн хөтөлбөр зэргийг төгсөгчдөд олгодог. Эсвэгчид бакалаврын болон түүнтэй дүүцэх зэрэгтэй байхаас гадна ур чадварын болон ярилцлагын шалгалтанд тэнцсэн байх ёстой. Цэргийн командлын биеийн хүчний ерөнхий эрдмийн сургалтанд тулгуурсан 3 жилийн хөтөлбөртэй. Эхний жилд цэргийн эрдэм, сүүлийн 2 жилд академик чадварыг хөгжүүлэхэд анхаардаг. Жил бүр 1-ээс 3-7 хоногийн амралтыг цэргийн сургуульд хийж өнгөрөөдөг байна. Харин суралцж буй сонсогч бүрийг офицерын үүрэг хүлээсэнд тооцдог. Сонсогчдод төгсөнгүүтээ дэслэгч цол авдаг бөгөөд үргэлжлүүлэн өөр өөрийн салбарын онцлогт тохирсон нэмэлт сургалтанд хамрагдах боломжтой. Энэ бүхний дараа тэд харин анги нэгтгэл удирдах эрхтэй болдог байна. Баярлалаа үзэгч та бүхэнд дэлхийд дахин дөрнөж байгаа мэдээллийг за ялангуяа цэргийн баяртай холбоотой мэдээллийг өнөөдөр өглөө хүргэлээ. Сэтгүүлч бот ажиллаа. Баярлалаа ажилд амжилт хүсье. За баярлалаа амжилт хүсье. Хардаг нүд гимэн цавчхийг мартаж өмөрсөн, хальтаг ам гимэн үххийг мартаж өнгөрсөн. Нутаг ан өгснөөс үхсэн дээрэ гэж цусан буцалсан номын хөвч ах тайлбарын үр садыг Монгол гэдэг юм. Монгол улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсны түүхтэй 98 жилийн ойн хүрээнд бид баярын тусгай дугаараа бэлтгэн та бүхэнд хүргэлээ. Амьдралын саадыг давах гэж эр хүн та хүчтэй төрдөг юм. Амраг жаахан ханаа жаргаах гэж эр хүн та ухаантай төрдөг юм. Алаг бяцхан хүүхдүүддээ аава гэж дуудуулахаар эр хүн та энэ хорвоо төрдөг юм. Монголынхоо бүх сайхан ирчүүддээ баярын мэнд хүргэе.
Нас дүрлсэн хойсголын алтай очнэгтэй тушаал авсан хилчдий хараа суцаагүй түүхтгэлийн мананд эгнэн жагсаах төмөн ирсэн цуваг зон олон тассадаггүй ичи цацтын хайдагтай эх хорны нэнхэл тайван бай сайхан чимээс өрнөргүй сайхан нутгийн минхэл тайван бай Энгэрийн хэл, газрын хэл, усан хэл. Эх хорон минь гурван эрднийн дархан хэлтэй. Дархан хэлэн дайчлан хамгаалсан дайчин баатар хэлийн сэрэгтэй. Жанжин тугийн миний намра чагсаадын дуутай хөгнэгтэй төгөлдөр хилчдий алхаа сараагүй цэцгэн өнөрт очсон сүлдтэй багнанд цэгцлэн ёслох ирсэн цуван тасраагүй ичи цацтын хайдагтай эх хорны нэнхэл тайван бай сайхан чимээс